За сүсгэн олон та бүгдийнхээ өнөөдөр ямар амгалан айлтгая. За өнөөдөр Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлэн хийдийн зүгээс за гандан тэгшлэн хийдийн 7 хуврагууд бүх нийтээр Алтан гэрэл содрыг одоо унших. За Алтан гэрэл содрыг одоо уншаад за Алтан гэрэл содрыг бол одоо төвдөр нь одоо үсэг тоолон одоо уншинаа. За тэгээ дээрэс нь Алтан гэрэл содрынхаа одоо сан тавих, даллага авах энэ бүх одоо зан үйлүүдийг бол одоо нийт одоо Монголын ард түмнийхээ сайн сайхны төлөө за мөн энэ жилийн одоо нийт ард түмний заслын одоо төлөө бол одоо унших гэж байна. За тэгээд энэ хүү одоо бидний энэ шашин номын одоо зан үйл маань бол одоо бүх нийтэд лайваар одоо хүрж байгаа. Мөн дээрэс нь Монголын одоо бурхан шашинтны төв ганц нэгшлийн хийдийн дэргэдэх лавайн их шиг FM радиогоор бас одоо бүх ард түмэнд одоо хүрч байгаа юм юм аа. Тийм учраас та бүгд цөмөрөн одоо сонсоод одоо үзэх нь үзээд ингээд ор бүрнээ сайхан сүсгэн залбираарэ. Энийг яагаад одоо бүх нийтийн одоо засл гэж үзэж байгаа юм бэ гэхдээ зэрэг бол Алтан гэрэл содр гэдэг маань бол одоо монголчуудаа их одоо холбоотой тийм одоо их үхтэй одоо содр юм аа. Тэгээ Монгол орон данх одоо бурхны шашин бол энэхүү одоо Алтан гэрэл содраар одоо дамжиж дэлгэрч байсан гэсэн ийм одоо түүхтэй байдаг. Тэгэхээр Монголын одоо Монгол оронд бол бурхан шашин хамгийн эхлээд бол одоо төвдөр дамжаагүй дундад заар одоо дамжиж одоо тухайн үед одоо байсан торгоны зам тэргүүтээр одоо дамжиж Монгол оронд бол одоо баг одоо хойд энтгэхээсээ одоо ингэж одоо дамжаад дундад заар дамжин бол Монгол оронд бурхан шашин одоо дэлгэрч байсан гэсэн ийм одоо түүхтэй байдаг. Энэ тухай бол Монголын одоо их түүхч гүн ухаанч заваа дамдан гавч одоо бас нэлээд одоо олон иш үндэслэл за мөн одоо баримт их сурвалжуудыг одоо төшиглэн бол их тодорхой одоо альдсан өөрийнхөө одоо Монгол оронд бурхны шашин дэлгэрсэн дүүх Алтан Дэвтэр гэдэг номондоо бол тодорхой сайхан одоо альдсан байдгийн билээ. За тэр үеэс эхлээд бол Монгол оронд бол энэ Алтан гэрэл содр бол дэлгэрсэн гэсэн ийм одоо түүхтэй байдаг. За ер нь одоо тухайн газар оронд бурхны шашин дэлгэрэхтэй бол аль нэгэн одоо содраар бол дэлгэрдэг. За тэр одоо Монгол оронд дэлгэрэхтэй бол Алтан гэрэл содраар одоо дэлгэрсэн юм аа гэсэн ийм одоо түүхтэй. Тийм учраас Монгол орон энэ монголчууд бол Алтан гэрэл содрыг бол жиса буюу одоо нийтийн засл гэж ингэж одоо хэлдэг. За айл болгонд одоо энэ Алтан гэрэл содр одоо залаатай байсан. Тэгээд одоо айлууд бол жилд одоо нэг удаа энэ Алтан гэрэл содраа одоо уншуулдаг. За тэгээд энэ Алтан гэрэл содрыг одоо уншихтай холбогдуулаад Алтан гэрэл содрын одоо сан даллах тэргүүтэн одоо бас мөн одоо Алтан гэрэл содрыг одоо унших арга тэргүүтэн эдгээр номнуудыг бол одоо Монголын болон одоо төвдийн одоо олон эрдэмтэн нам нар болоо зохиосон байдаг. За тэр одоо содр номнуудын дагуу бол Алтан гэрэл содрыг одоо унших аргатай зан үйлтэй. За тэгээд мөн одоо Алтан гэрэл содрыг одоо тахдаг. За мөн Алтан гэрэл содрын одоо үүднээс бол сан одоо энэ одоо бурхан чухагдээд гурав. За мөн одоо Тэнгэрлэл ус 6 зүйлийн хамаг амтан зориулсан одоо сан тахлахтай. За тэгээд бас нэг одоо чухал онцлогтой зүйл нь юу гэхээр Алтан гэрэл содрын одоо үүднээс бол даллаг одоо авдаг зан үйл тэргүүтэнтэй ийм одоо баялаг нэгэн одоо тийм зан үйл болж ингэж одоо хөгжиж ирсэн ийм одоо юм байгаа маа. За тийм учраас өнөөдөр бол энэ Алтан гэрэл содрыг одоо унших гэж байна. Энэхүү одоо хурланд бол Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлийн хийдийн тэргүүн их хам лам гавчдээ чойж амц одоо хамбугаа. За мөн одоо гандан хийдийн одоо ловн лам авдийн гэрэл. За гандан хийдийн одоо их хунзад тавх сүрэн баг хунзад ган очир. За тэргүүтээ одоо манай гандан хийдийн одоо цогчингийн голчнар. За тэгээд мөн одоо дашэмбл датсан гунгаа чойлон датсан ядгаа чойнзлон датсан. За мөн одоо жүд датсангаас мөн одоо бадам яв датсангаас тэргүүтэн одоо гандангийн одоо бүх салбар хийдээс одоо төлөөл ламрын одоо төлөөлөл ирж ингэж одоо хурж байна. За тэгтээ тэрг бол энэ одоо олон сайхан одоо ламнар бүгдээрээ нийлээд нийт одоо Монголын одоо
артумны хаан төлөө за тэгээд ялангуяа мөн одоо энэ хурлыг бас нэг зоригдсон юу хэрэгтэй зэрэг болвол өнөөдөр одоо дэлхийн нийтээр бол бас одоо тахал өвчин одоо дэлгэрч байна. За тэгээд энэ одоо тахал өвчнөөр одоо өвдсөн зовсон одоо усуудын өвчин түргэн одоо амьрлах болтугай. За мөн одоо энэ одоо тахал өвчнөөр одоо өвд болсон хүмүүс цөмөрөн одоо бас бидний энэ одоо буйны их хүчээр бас сайн төрлийг одоо олох болтугай. За мөн одоо энэ одоо тахал өвчнөний одоо эсрэг тэмцэж байгаа одоо эмч сувлэгч мөн одоо тэр онцгой байдлын одоо ажилчид тэргүүтэн энэ одоо тэр тэдгээр одоо хүмүүсийн ажил үйлсэнд бүтэмжтэй барцад саадгүй сайн сайхан байх болтугай. За тэгээд мөн одоо бусад хамаг амтнч гэсэн элдв янзын одоо өвчин зовлонгоо сайхан байгаасай гэж ингэж одоо ийм сайхан сэтгэлийг одоо үүсгэж хамаг амтны тусын төлөө гэсэн одоо бодис сэтгэлийг одоо үүсгээд тэгээд энэхүү одоо зан үйлэн бод эхэлж байна. Тэгэхээр ямарваа нэгэн номны одоо өмнө бол одоо бодис сэтгэлийг одоо үүсгэдэг бодис сэтгэлийг одоо үүсгэснээр бидний энэ ном маанууд их хүлэгний ном амтны тусын төлөө бол чаддаг ийм юм байгаамаа. Тийм учраас бод сэтгэлийг одоо үсгээд за тэгээд хамгийн эхлээд бол алтангэр судраан тахихын өмнө бол одоо дамын чодуу гэдэг одоо багшийн тахил гэдэг одоо зан үйлийг одоо үйлдээд багшийн тахилын одоо үүднээс болоод одоо өөрсөндөө одоо ийм одоо гүрү лог буюу одоо дамын одоо ягүзэр гэдэг энэ одоо бяцлагыг бяцлагдаг. Яагаад өгтэй зэрэг бол ямарваа нэгэн одоо бяцлах бүтээлийг хийхдээ одоо зан бурхны шашны зан үйлийг хийхдээ тухайн хүн одоо өөрөө бол одоо зан үйлийг хийж байгаа хүн өөрөө тотоо сэтгэлтэй одоо маш их одоо бодолтой бяцлагтай. За зарим одоо тийм одоо гүрү яг тэргүүтнийг одоо бяцлагсан ийм одоо байж одоо энэ номыг зан үйлийг одоо үйлддэг. Тэгж байж тэр зан үйл маань бол ач туссаа өгч хэрэгэн одоо гаргадаг. Түүнээс биш бол тухайн одоо номыг одоо хараад ямар ч одоо утгыг нь ойлгохгүйгээр үсгийн одоо ингээд нэг одоо алдаа мадахтай чамаг бол уржигнуулаад унссан төдийгөр бол одоо тухайн номны одоо тус эрдэм бүрэн гүйцэд гарнаа гэж бол одоо байхгүй. За тийм учраас бол ямарваа нэгэн бурхны шашны одоо зан үйлийг үйлдэх ийм одоо зан үйл бол маш одоо олон хэсгээс одоо бүрддэг тийм одоо байдаг юм аа. За тэрний хамгийн ихнийх нь юу гэхдээ зэрэг болов эхлээд өөрийн одоо үсгэлийг бяцлагдаг. Өөрийгөө одоо юу гэж одоо бодож бяцлах вэ гэхдээ зэрэг болов иглийн нэгэн одоо байдлаар байж болтгоо. Иглийн одоо эд таваар хөссөн ч байдаг юм уу? Энэ ертөнцийн зөвхөн одоо энэ насны нэг одоо сайн сайхан амар амгалан алдар нэр ашиг хонжоо тийм юм хөссөн биш. Одоо өөрийгөө бол хамаг амтны тусын төлөө гэсэн одоо сэтгэлээ бол хамаг амтны тусын төлөө гэсэн бод сэтгэл болгоод за тэгээд өөрийнхөө одоо дотор бол одоо бурхны одоо йогийг одоо бяцлагаж бурхны дүр байдлыг одоо үүсгээд тэгээд өөрийнхөө одоо хамгийн наазах нь өөрийнхөө одоо хэл тэргүүтнийг ч гэсэн одоо ажиллаад ингээд одоо энэ одоо бяцлах мэтэлийг одоо ингээд тодроом одоо бяцлахын ган одоо бол энэ зам үйлийг одоо үйлддэг ийм одоо учиртай юм шүү. Thank you.
Спасибо.
За одоо чуурны одоо тахлыг өргөх, ламын чадвын одоо цогчдод одоо өргөх энэ одоо зан үйл маань бол үргэлжилж байна. За тэгээд энэхүү одоо чуулганы тахлыг өргөнө гэдэг маань одоо юу гэсэн үг вэ гэхдээ зэрэг болвол одоо бид нар одоо өвний охторгууд бурхан бодсодва нарыг одоо залж ирээд за тэгээд мөн одоо их болсон 6 зүйлийн хамаг амтын тэдгээр бүгдээрэнд нь бол энэ одоо зориулсан одоо тахлыг одоо өргөж байгаа юм байнамаа. За тэгээд энэ одоо гол нь одоо чуулганы тахил гэдгийн одоо учир нь одоо юу вэ гэхдээ зэрэг болвол бид нар өөрсдийнхөө одоо энэ буйны чуулганыг одоо төрхөн хураахын тулд бол мэдрэхүйн одоо таван эрхтнэрэн одоо амар амгатан одоо яаж одоо мэдрэх вэ гэдэг тэр зүйлийг одоо бяцлагдаг ийм одоо бяцлагдал юм байгаа юм. За тийм учраас энэ дээр бол одоо эдийн ундааг одоо эдэд зооглох за мөн одоо энэ уншиж байгаа уншлаган ч гэсэн одоо яруу сайхан аялгуутай байх тэгээд мөн элдв янзын одоо хөгжмүүдийг одоо дуурсгах тэгээд мөн одоо сайхан одоо үнэртнүүдийг одоо уугуулах гэх мэтийн одоо мэдрэхүйн таван эрхтэнд одоо ингэж бүгдээрэнд нь бол дандаа одоо амар амгалан баяр басгалан одоо төрүүлэх ийм одоо зүйлийг бол одоо бяцлагдаг энэ одоо ийм одоо бяцлагдал юм байнамаа. За иймхүү одоо бяцлагалыг хийснээр яг хөхтэй зэрэг бол одоо буйны чуулганыг бол маш ихээр төрхөн одоо богино хугацаанд одоо хураах ийм одоо нэг одоо их нууц тарны одоо ийм одоо арга зам байдаг юм. За тэгээд энийг одоо ингээд номын ихэнд одоо үлдчихэж байгаа маа. За иймхүү одоо номын ихэнд одоо үлдснээр яг хөхтэй зэрэг бол тухайн одоо энэ номыг одоо унших гэж байгаа бодгаал өөрийнх нь одоо бяцлагдал нь бол улам одоо төгөлдөр одоо болно. За тэгээд энэ одоо бяцлагдал нь төгөлдөр болно гэдэг маань бол энэ хүний одоо сэтгэл нь одоо хүчтэй болно гэсэн үг тийм ээ. Сэтгэл нь одоо хүчтэй болох юм бол тэр одоо хүчтэй сэтгэлээрээ дараа дараагийн одоо судраан одоо унших тэргүүтэн одоо үйлийг хийхтэй зэрэг бол тэр нь одоо улам их одоо хүчтэй болож тухайн одоо зорьсон зорилгодон бол тэр одоо буйны үйл нь одоо хүрэхэд бол одоо нөлөөлнөө гэж ингэж одоо үзэж энэ одоо бяцлалыг одоо сайн үлддэг юм аа. Тэгтээ зэрэг бол ялангуяа одоо бурхны шашинд одоо манай энэ одоо одоо шарын шашинд бол ямарваа нэгэн одоо зан үйлийг одоо үлдэхтэй тийм ээ ихэнхтэй шийдэх юм уу сахиус тахихч байдаг юм уу тэгээд янз бүрийн одоо хатуу заслуудыг одоо үлдэх за мөн одоо элдв янзын одоо чог буюу одоо тэр бурхан багшийг одоо тахихч байдаг юм уу богдламыг тахихч байдаг юм уу за мөн одоо авид бурханыг одоо тахихч байдаг юм уу одоо олон янзын тийм деважингийн чог хүмүргийн чог гэдэг олон чогууд одоо байдаг эдгээр одоо ийм одоо том засал номыг одоо хийхийн өмнө бол заавал энэ одоо ламын чадвар буюу багшийн тахил гэдэг одоо гуру йог гэдэг энэ одоо бяцлагалыг хийж уншлахыг одоо уншиж за тэгээд энийхэн дундуур бол цогчд буюу одоо чуулганы тахилыг одоо өргөж тэгээд одоо ингэж өөрийнхөө одоо сэтгэлийг бол одоо ихэд одоо хүчтэй эглийн одоо биш бурхан одоо бодсодва нарын одоо ийм одоо амгийг одоо үсэх буюу одоо бяцлаглын одоо сэтгэлийг одоо төрүүлэх ийм одоо зан үйлийг бол одоо үлддэг ийм одоо очихтай. Тэгэхээр зэрэг 10 одоо хангал сахиусыг одоо тахихын өмнө тэргуутан бол заавал одоо энэ одоо ламын чадвар буюу одоо гуру йог гэдэг энэ одоо бяцлаглын одоо уншлахыг уншиж чуулганы тахлыг одоо өргөдөг ийм одоо очихтай юм байгаа юм. За тэгээд энэ чуулганы тахлыг одоо өргөөд эдийн ундааг ламартаа түгээгээд за тэгээд эргээ тэр эдийн ундааных нь одоо нэг үлдэгдэл хэсгээс нь бол ингэж одоо цуглуулж авдаг. За энэ нь бол энийг бол юу шилдэг хөхлөлт тагдар буюу одоо үлдэгдлийн тахил гэж одоо хэлдэг юм аа. За энэ одоо үлдэгдлийн тахлыг бол одоо юунд зориулдаг вэ гэхдээ зэрэг бол ертөнцийн одоо ингээд ийм ад зэтгэрч байдаг юм уу. За янз бүрийн одоо тийм ам тангараг одоо сайтай за тэгсэн мөртлөө бол одоо бас
бидний нүдэнд одоо харагдахгүй ч гэсэн далдаас одоо биднийг бас янз бүрээр одоо хорлоод байдаг ийм одоо амьтдад бол бас гориллын одоо хангахын тухайд бол энэ үлдгдлийн одоо тахил гэдгийг одоо өргөдөг юм. За энийг өргөснөөр бол юу гэж одоо зориулга нь одоо юу байдаг вэ гэхдээ зэрэг бол та бүгд одоо энэ одоо үлдгдэл тахил одоо ингээ сайхан баясан цангээд за тэгээд одоо энэ одоо дэлхий дээр амьдарч байгаа эдгээр одоо хүмүүсд бол хорлолт битгий одоо үлдээ. За тэгээд бяцлагал одоо хийж байгаа хүмүүсийн бяцлагалт нь бүгд одоо саад болоо. Элдв янзын одоо буин хийж байгаа хүний буинд нь битгий одоо хорлоо. Тэ янз бүрийн одоо тийм амьтанд хорлолттой тийм үүлийг одоо битгий үлдээчээ. А дандаа одоо амьтны тустай тийм сайн сайхан юмыг одоо үлдэж яваач э гэж ингэж одоо зорж тэтгэр одоо энийг одоо зориулж ингэж одоо уншдаг ийм одоо зүйл юм байна маа. За тэгээд энэ одоо тахилчийн одоо зүгээс болоо тэр эдэний одоо үлдэгдлүүдийг аваад ингээм хамбын өмнө барихтай зэрэг хамблам түүнийг одоо ариусгаад тэгээд цаахан одоо ажиллаад за тэгээд одоо нийт лам нар цомгороо одоо энийг бол зориулах тэр одоо номын бол унтаа уншнаа гэж ингэж одоо үздэг. Тэгэхээр одоо бурхны шашин маань бол зөвхөн одоо бидний одоо нэг насны зөвхөн ганцхан одоо бидний нүдэнд харагдах төдий зүйлэр бол одоо хязгаарлагдахгүй одоо энэ одоо хязгааршгүй одоо докторгийн орнд бол хэмжээшгүй их одоо тийм тоолшгүй олон тийм одоо янз бүрийн одоо амьтд бол байгаа. Тоошгүй олон одоо ертөнцийн орн байгаа. Тэнд бол хэмжээшгүй тоошгүй амтан байгаа гэж ингэж үздэг. Бидэнтэй хамт энэ замбуу тэмдээр шигсэн бидний нүдэнд харагдахгүй элдв янзын одоо амтд бол байгаа гэж ингэж одоо үздэг юм аа. Тийм учраас бол тэдгээр одоо амтд ч гэсэн мөнд ялгаа авахгүй хүнтэй адил одоо аз жаргал амар амгалан сайн сайхныг л хүснэ. Тийм ээ өлсүүл одоо хоол ундыг хүснэ. А цангуул одоо ус ундаа хүснэ. Тийм учраас бол тэдгээр амтд ч гэсэн одоо энэ одоо дөрвөн зүйлийн одоо хүчийг үл их агуу их хүч санаанд багчгүй хүч гэж одоо үздэг. Тэр нь одоо юу байдаг юм бэ гэхдээ зэрэг болвол нэгдүгээрт нь бол эд зүйлийн одоо хүч бол санаанд багчгүй юм аа гэж тий зай гэж ярьдаг эд зүйлийн одоо хүч. Тэгвэл зэрэг бол ямарваа нэгэн одоо эд зүйлд бол бас санаанд багчгүй одоо хүч байдаг гэж ингэж үздэг. Тэрийг бол бид нар ч гэсэн одоо янз бүрийн байдлаар бол мэдэрч байгаа. Бидний одоо энэ техник технологи одоо хөгжих тусам бол одоо янз бүрийн одоо эд материал дотор бол элдв янзын одоо хүч байна. Тэрийг одоо ашиглахаар зэрэг бол бидний одоо өнөөгийн техник технологийн одоо гар утас, интернет гээл одоо энэ олон одоо зүйлүүд бол одоо болж ирж байна. Тэгэхээр зэрэг энд бол санаанд багчгүй их одоо хүч байсан. Одоогоос юу гэдэг юм тиймээ 100 жилийн өмнө ихтэл одоо энийг бол хэний санаанд одоо багтахааргүй юм. Өнөөдөр бидний баг хүн болгоны шахуу одоо гарт бол байж байгаа тийм юм. Тэгэхээр энэ бол бас эдийн одоо хүч бол санаанд багчгүй юм а гэдгийг нэг одоо жишээ юм а. Тэгээд үүнтэй адилхан бол одоо эм тан одоо хийхэд тэр эминд орж байгаа одоо эд материалын одоо хүч нь санаанд багчгүй байдаг. Аа тэгээд өшөө одоо янз бүрийн одоо зүйлүүдийг одоо хийхэд бол эд таварын одоо хүч гэдэг нь санаанд багчгүй байдаг тийм юм байна. Тэгэхээр эдийн хүч гэдэг энэ санаанд багчгүй гэдгийг бол хүлэн зөвшөөрдөг. За мөн одоо түүний зэрэгцээ бол хүний одоо тарин буюу үгийн хүч бол санаанд багчгүй байдаг. Хүний одоо үг тарин үг хэл ялангуяа тэр үг хэл нь бол бүр одоо ажиллагдсан одоо үг хэлийг бол одоо тарин гэж ингэж одоо хэлээд байгаа юм. Тэр одоо тарины одоо хүч бол бас санаанд багчгүй байдаг. За тэгээд дээрэс нь бол яг хөөхтэй дараа самадын бэлтгэлийн хүч бас санаанд багчгүй юм аа гэж ингэж одоо үздэг юм аа. За тийм учраас бол бид нар одоо энэ одоо эдийг нь одоо ингэж одоо ажиллаад тэгээд мөн одоо зориулгын тэр одоо үг болох тарныг нь одоо уншаад самади бяцлагын дотор нь одоо бяцлагаад ингээд динзэн агдан чагжаа чандав би гэж. За чагж гэдэг нь болохоор зэрэг гараараа бас тэр дохоо одоо болох тэр одоо моторлог тэрийг нь одоо бас ингээд гараараа одоо үйлдээд
За ингээд бол одоо хийхдээ зэрэг бол бидний энэ одоо бяцлал маань үр дүнтэй, хэдийгээр бидний нүдэнд харагдахгүй байгаа ч гэсэн тэр одоо зэрэгцээ амьтанд бол бидний саяхан одоо зориулсан тэр эд таваар бас одоо яг тэрнтэй адилхан одоо ингэж одоо хувилж гараад тэдгээр амьтны одоо эдлэгдэх хүн болдог, хэрэглэгдэх хүн болдгоо гэж ингэж одоо үстэй. Бид нар уул аваан дээр бол ингээд одоо уул усыг одоо тахихтаа ч гэсэн идэ будаагаа ингээд аваан дээр тавьчихдаг. Хэдийгээр бидний одоо идсэн одоо тавьсан тэр одоо тахил идэг бол хэн нэгэн амтан ирээд одоо идэж ууж байгаа харагдахгүй байгаа боловч цаагуураан бол тэр бол яг одоо бидний зориулга ёроолын хүчээр бол тэрнтэй адилхан одоо тийм идэ ундаа одоо ингээд цацран гараад тэр нь бол тэр нөгөө ертөнцид дэрэгцээ орших тэр одоо ертөнцид бол тэр нь бодитойгоор биелж байдаг гэсэн ийм одоо онолтой юм аа. Тэгээд тэрний хаан дагуу л эдгээр зам үүлийг үлддэг юм. За одоо ингээд Алтан гэрэл судрынхаан одоо хууд судраан бол хууц хуудасаар нь одоо лам тус бүрт нэг нэгээр нь одоо тарааж өгч байна. За тэгээд энэ одоо судрыг одоо аваад тэгээд энэ одоо судрынхаан одоо үг өсөг бүрийг бол одоо лам нар маань бол нэг үрчлэн одоо уншина. Тэгээд зөвхөн ганцхан одоо уншихгүй. Тийм ээ одоо нэг хүнд бол нэг хуудас одоо оно. Тэгээд энэ одоо нэг хуудасан бол одоо нэг хүн одоо уншихгүй. Одоо бидний энэ одоо цахим одоо айтхалаар бол Алтан гэрэл судрын одоо айтхал бол зөндөө олон одоо ирсэн байгаа. За тэдгээр бүгдийг бол одоо тоог нь одоо автсан байгаа. За тэгээд энэ одоо Алтан гэрэл судрыг бол төд уншнаа гэсэн ийм одоо тоог өгнө. Тэгэхээр хүн болгон одоо өөр өөрснийхөө оногдсон хуудсыг бол тэр тухайн одоо танаас өгсөн тоогоор нь бол одоо уншчихна. За тэгтээ зэрэг бол бүх одоо хуудас бол одоо уншигдсан. Тэгээд энэ олон лам нарын одоо уншсан нь бүгдээрээ нийлээд бол нэгэн одоо Алтан гэрлийг одоо бүтнээр нь за тэгээд тэр олон тоогоор нь одоо ингээд бүрэн одоо унссан болж одоо хөр болж байгаа ийм одоо юм аа. За тэгээд сая бол Алтан гэрэл судрынхаа унших аргыг бол хам лам одоо их унзад лавн гурав одоо нийлээд дээр одоо ингээд уншлаа. Тэгээд бусад лам нар бол одоо бүгдээрээ нийлээд бол энэ одоо Алтан гэрэл судраан одоо унших зан үйл бол эхэлж байна. За Алтан гэрэл судрыг одоо уншихын өмнө бол ямар зан үүлийг одоо үлддэг хөхтэй зэрэг бол бурхан багшийг одоо тахидаг юм. Яагаад гэвэл Алтан гэрэл судрыг бурхан багш одоо өөрийн одоо амаараан буюу одоо нигуураараа одоо айлтсан учраас болоод Алтан гэрэл судрыг одоо уншихын өмнө бол бурхан багшийг одоо тахидаг. За бурхан багшийг тахихын зэрэгсээ бол бурхантай хамт бол намсрын одоо сахиус одоо ирдэг юм. Одоо учиртай. Алтан гэрэл судрын одоо дотор бол намсаа сахиусны одоо тухай бол их дэлгэрэнгүй одоо гардаг. Тэр битгээр намсаа одоо сахиусыг одоо яаж бүтээх үү? Намсаа сахиусны одоо үүднээс бол эд таварыг одоо яаж бүтээх вэ гэдэг энэ одоо арга зан үйлийн их сурвалж нь хүртэл одоо энэ Алтан гэрэл судр дотор одоо байж байдаг. За мөн одоо Алтан гэрэл судрыг тахихтай зэрэг бол балдан там буюу цогт охин тэнгэр одоо ширид ява гэдэг одоо тэр сахиус бас одоо заларч байдаг. За мөн одоо савдаг буюу газрын эзэн одоо бүх дэлхийн одоо нийтийн одоо газрын эзэн одоо дэлхийн одоо нийтийн одоо савдаг бүх одоо савдгуудын одоо хаан болсон саяйл хам дамаа буюу газрын одоо охин тэнгэр батх гэдэг нэртэй тийм газрын одоо охин тэнгэр байдаг. За тэр газрын охин тэнгэрч гэсэн одоо ингэж Алтан гэрэл судрыг одоо унссан газар болвол бүгдээрэн одоо унссан газар болвол одоо ингэж одоо оршиж байдаг төвний одоо хүч бол одоо оршиж байдаг одоо ийм одоо очиртай. За тэгээд мөн одоо Алтан гэрэл судрыг одоо тахихтай зэрэг бол дөрвөн махарнцын тэнгэрүүд бол одоо ирнэ гэсэн ийм одоо амдгай тангарахтай. Алтан гэрэл судр дотор бол дөрвөн махарнцын бараг одоо хоёр бүтэн одоо бүлэг байгаа. Тэгээд бас олон бүлэг дээр нь бол дөрвөн махарнцууд бол гарна. За одоо бол одоо лам нар маань бол энэ одоо долоон гишүүн тахлыг одоо өргөөд тэгээд одоо бурхан багшийг одоо залах бурхан багшийг одоо тахих намсраа сахиусыг одоо тахих тэр одоо уншлахыг нь бол уншиж байна. Тэгээд дөрвөн махарнц гэдэг бол одоо энэ
бид нар одоо гурван ертөнц гэж одоо ярьдаг. Тэрний одоо хамгийн доод нь хүсэлт ертөнц гэж бидний одоо амьдарч байгаа. Хүсэлт ертөнц. Энэ хүсэлт ертөнцид бас хүнээс дэшег юм бол 6 тэнгэрийн одоо 6 төвшний одоо тэнгэрийн орн байдаг. Тэр 6 төвшний тэнгэрийн орн хамгийн доотлийнх нь тэнгэрүүд нь бол одоо 4 махаранзын тэнгэр гэж байдаг. Энэ 4 махаранзын одоо тэнгэрт бол тэнгэрийн одоо 4 хаан одоо байдаг юм аа. За тэр тэнгэрийн одоо 4 хаан бол одоо Юлхар сүрэн, Пагжаву, Жамисан, Намтайсрай гэдэг. Тэрний нэгэнд нь бол бас Намсрай одоо ертөнцийн одоо Намсрай бол байдаг ийм юм байгаа юм. Энэ одоо 4 махаранз бол энэ хөө одоо Алтангэр судрыг одоо унссан, тагсан, шүтсэн, одоо гэр орондоо залсан бүхэл одоо хүмүүст бол үнэхээр одоо тэр хүнд өөрөө сүжиглэж чадах юм бол тэдгээрт бол одоо тэдгэрийг одоо тэт сахин одоо хамгаална. Алтангэр судрыг одоо номлож байгаа хүн байх юм бол тэрний одоо ширээгийн дороос нь барайг одоо төшөөд одоо байж байна гэсэн ийм одоо ам тангарахтай тийм одоо сахиулсан юм байгаа маа. Одоо юм байгаа маа. Тийм учраас бол Алтангэр судрыг одоо уншиж байгаа энэ одоо газар орнд бол 4 махаранзын одоо тэнгэрүүд бол одоо залан ирдсэн одоо байдгаа гэж ингэж одоо үздэгээ. Тэгэхээр зэрэг тэнгэр гэдэг бол бидэнтэй өөр одоо үүлийн үрээр одоо бүтсэн учраас бол тэр болгон бидний нүдэнд бас харагдаад байдгүй. Хэрвээ бид нар өөрснөө одоо их буин нь одоо ихсээд тэгээд бидний энэ одоо бүх юмыг эгэлт хардаг одоо нүд нь бүх юмыг одоо өөрийнхөөрөө ийм одоо бүр одоо эгэлт доор одоо тийм одоо зүйл болгож одоо хардаг бүх юмыг зөвхөн одоо эд материалын одоо шундаар хардаг энэ одоо сэтгэл маань одоо ариусаад ингээд одоо нэг исэн доо одоо үйл болон үүлд нь ариусаад үүлд нь ариусхын хэрэгэр үзэгдэл нь ариусх юм бол бид нар одоо тэнгэр гэж одоо ямар амтан байна энд байна уу юу гэдгийг ч гэсэн одоо бас бодтойгоор одоо харж болох ийм одоо очиртай маа гэж ингэж одоо айлддаг аа. Тэгтээ зэрэг бол ер нь одоо хүмүүс бид нар бас нэг зүйлийг одоо ялгах хэрэгтэй. Тэнгэр бурхан гэдэг хоёр бол хоорондоо одоо ялгаатай маа. Тэнгэр гэдэг бол угаасаа энэ одоо ертөнцийн 6 зүйлийн одоо амтны хамгийн дээд төрлөө. Тэнгэр дотор бол хүсэлт орны 6 одоо төвшний тэнгэрүүд байгаа. За тэнгэр бол нэг одоо 4 махаранзын тэнгэр гэхтэл одоо хаан бол 4 одоо махаранзгээ 4 одоо тэнгэрийн хаан байгаа. За тэдгэрийн дэргэд бол мөн одоо зөндөө олон одоо хэдэн төм төмөрийн одоо олон тэнгэрүүд бол бас ингээд одоо байж байдаг аа. За тэгээд түүний дээр бол 33 тэнгэрийн орн тэгээд одоо тэмцлээ цагдсан тэнгэрийн орн төгс байсгалын тэнгэрийн орн хувилгаанд байсагч тэнгэрийн орон, бусдын хувилгааны эрхэн дуруулагч тэнгэрийн орон гэдэг эдгээр одоо бүгдэд бол маш одоо олон тэнгэрүүд одоо ингэ байж байдаг. За тэгээд хүсэлт орноос дээшгээ дүрст орнод одоо хамаарат ихтэй зэрэг бол 4 даяаны одоо тэнгэрийн орон гэж анх дугаар даяан, 2 дугаар даяан, 3 дугаар даяан, 4 дугаар даяан эдгээр бүгд нь тодроо бас 3 одоо төвшөнтэй. За хамгийн дээдлийн одоо 4 дугаар даяаны орны одоо 3 төвшингийн дээд талд нь бол эгэлд одоо бодгалууд төрөхгүй зөвхөн одоо хутгтууд төрдөг тийм одоо 5 одоо ариун орн гэж байдгаа. Ингээд нэг нийт 9 дүрст орны бол 17 тэнгэрийн одоо төвшин байдаг гэж ингэж үздэг. Тэгээд түүнээс гадна бол дүрсгүй одоо тэнгэрийн одоо тийм дүрсээс одоо ангижилсан зөвхөн ухамсар дангаараан одоо орших юм одоо 4 төвшний одоо тэнгэрүүд бас одоо байна гэж ингэж одоо үздэг. Эдгээрүүд бол одоо дүрст болон дүрсгүй тэнгэрийн орнд бол одоо самади бясалгалыг эзэмшсэн ийм одоо хүм бодгалууд бол төрнөө. Бясалгал бүтээд хийхгүй самадыг эзэмшихгүйгээр бол тэнд бол төрж чадахгүй. За тэрнээс доош хүсэлт орны 6 тэнгэрийн орнд бол маш одоо хүчтэй буян хийсэн бол тэнд одоо төрнөө. За түүнээс биш тэнгэр гэдэг бол өөрөө одоо гэгэрсэн одоо бүгд одоо ариусцсан тийм одоо бодгалууд бол биш юм аа. За харин бурхан гэдэг бол юу гэхтэй зэрэг бол энэ одоо бодсатын замаар одоо явсаар байгаа. Бод сэтгэлийг одоо үүсгээд бүх юм сэтгэлийн туулын мөнч бол хоосон чанарыг одоо оноод тэгээд хоосон чанар болон бод сэтгэл хоёрыг одоо хослон барилдуулан одоо бясалгасаар байгаад тэгээд өөрийнхөө сэтгэлийг одоо бүрэн гэгэрүүлээд сэтгэл нь бол одоо тэр нисванс буюу одоо муу сэтгэлээс бүрэн анчраад төгс гэгэрсэн тийм одоо бодгалуудыг бол харин бурхан гэж ингэж одоо хэлээд байгаа юм аа. Тийм учраас бол бурханыг бол хүн ч одоо шүтэн тэнгэр нас ч одоо шүтэн ийм одоо байдаг аа гэж ингэж одоо үздэгээ. За ингээд одоо Алтангэр судраан бол одоо үсэг тоолон бүх ламар маань бол одоо уншиж байна. Тэгвэл нэг хүнд бол нэг л одоо хуудас сонигдсан. Тийм учраас тэр хуудсаа одоо ара өргөө уншина. За танаас нь манай одоо тахич нар бол нэг одоо
хоцыг бол төд уншаарай гэж ингэж одоо тоог нь одоо заацсан байгаа. Тэрний дагуу бол одоо тоогоо аваад ингээд одоо уншиж байна. За та бүгд цөмөрөө одоо байхан залбираарай. Ер нь одоо буйны хураахад бол гурван янзын одоо харах байдаг. Өөрөө хийх, бусдаар хийлгэх, бусдын хийсэнд одоо даган баясах гэж. За тэгэхээр энд одоо энэ гурав бол буин одоо хураахтаа бол айдлахын айдлах нь одоо буин хураана гэж үзэж байгаа. За лам хургууд бол энэ одоо содор номоо өөрснөө яг ингээд одоо бодитоогоор уншиж байгаа учраас бол өөрөө одоо хийж байна. А та бүгд одоо гандан хийдийн одоо энэ одоо цахимаарч байдгийм үү, өөрөө биеэр ирээдч байдгийм үү, одоо гандан хийдэд одоо алтан гэрээ содор уншуулъя гэдэг ингээд одоо айлтгсан. Энэ одоо айлтгах чинь бол ламнараар одоо хийлгэж байгаа учраас бол бусдаар одоо хийлгэж байгаа буин юм. За тэгээд энэ одоо лайвыг үзээд энэ одоо хурлын зан үйлийг үзээд үнэхээр сайхан одоо буин хийж байна. Тэрэнд даган баясаа гэдэг ингээд залбираа даган баясж байгаа усуд бол одоо даган баясж байгаа маа. Тийм учраас бол ламнар бол одоо өөрөө хийгээд за энэ одоо атангэр судрыг одоо айлтгсан усуд бол одоо бусдаар буюу ламнараар хийлгээд за тэгээд энийг одоо сонсож үзэж байгаа усуд бол хэдийгээр одоо алтангэр судраа гандан дайлтгах чадаагүй ч гэсэн одоо энийг одоо хараад гам баясч байгаа усуд бол одоо бусдын хийсэн даган баясаад ингээд одоо буян хурааж байгаа. Тэгэхээр буянаа бол адилхан одоо хураа шүү. Тийм учраас бол ном судр одоо уншиж байгаа одоо лам хургуудаа сайхан одоо бүгдээрээ сайхан даган баясаарэ. Даган баясна гэдэг бол хүн одоо сайхан юм хийж байх юм бол тэрийг үнхээрийн сайн юм хийж байна гэдгийг хүлээн зөвшөөрөөд одоо тэрэнд нь бол тийм одоо баяссан талархсан тийм одоо сэтгэлийг одоо төрүүлэхийг бол хэлээд байнамаа. Түүнээс ч бол тэрийг одоо элдв янзаар одоо хэлэх юм бол бас одоо нүгэл хилэн цодоо хураанаа. Бурханы одоо энэ содор ном гэдэг бол одоо үнэхээр юм бас одоо тийм амархан хэлбэр одоо хэн болгон одоо басаж одоо доромжиж болох тийм зүйл бол одоо биш шүү. Одоо ягаад өгөхтэй зэрэг бол бурхан гэдэг одоо энэ бодгаал маань бол өөрөө одоо яаж одоо бурхан бий болсон юм бэ гэхтэй зэрэг бол ерөөсө бид нар бол цаг үргэлжид дандаа л өөрийгөө одоо бодож амин хуваа хичээж байдаг шүү дээ. Гэтэл бол энэ одоо амин хуваа хичээх байдлыг одоо бүрэн орхиод одоо бараг 100% бол зөвхөн одоо бусдыг одоо болоод бодох тийм сэтгэлийг бол төрүүлж чадах юм бол тэр хүн бодсадва болно. Бодсдын замаар орлоо гэж ингэж үздэг. За тийм сэтгэлийг төрүүлээд тэгээ цаашаагаан хамаг амьтны одоо амьтны тусыг хийя гэсэн сэтгэлийг төрүүлээд тэгээ тэрийгэ хийхийн тулд бол ийм одоо бясалгал бүтээлийг одоо хийх ёстой гэдэг тэр бүгдийг одоо мэдж сурж аваад түүнийгээ одоо бясалгаад бүтээгээд явсаар байгаа. Тэгээд эцэст нь өөрөө бол амьтны тусын төлөө өөрийнхөө төлөө биш амьтны тусын төлөө одоо оюун санааны одоо төгс гэгээрэлд буюу оюун санааны одоо туйлын одоо хөгжилд нэгсэнд оюун санаа нь өөрөө бол хязгааргүй болоод ингээд хөгжлийнхөө одоо туйлд хүрэхээр зэрэг бол одоо бурхан болоо гэж ингэж байгаа маа. Тэгээд тэнд хүрсэн одоо бурхад бол эргээд амьтны тусын төлөө бол ном сургаалаан айлддаг. Тэр ном сургаалыг үсгэнд буулгасан нь бол энэ одоо бидний содор ном юм аа. Тийм учраас эн чинь ямар уг шалтгаанаас үүссэн бэ гэхдээ зэрэг бол зөв хамаг амьтны тусын төлөө гэсэн уг шалтгаанаас үүссэн юм. Тийм ээ, энэ одоо бурханы шашинд сүжиггүй, бурханд сүжиггүй хүн байсан ч гэсэн бурхан бол тэр хүний тэрний төлөө л одоо байдаг. Тийм учраас бол бурханы сургаал ном бол бурханы сүжиг, бурханд сүжиг зөвхөн сүжиглдэг төдий биш, бурханыг одоо үнэн яддаг хүний ч гэсэн төлөө одоо байдаг ийм одоо агуу сургаал юм. Тийм учраас бол энэ одоо сургаалыг одоо сонсно, уншна гэдэг бол үнэхээр юм одоо их одоо буянтай тийм зүйл байдаг аа. Тийм учраас энийг одоо хараад бол даган байсаж чадах юм бол бид нар өөрснөө одоо буянаа хураачин шүү, тийм ээ. Даган байсаж чадахгүй байх юм бол бид нар буян хураах одоо өөртөө тийм одоо сайн юм авах тийм боломжоо л одоо алдаж байна гэж одоо ингэж одоо ойлгоорой. Тийм учраас бол сайхан одоо даган байш сүсгэлэн одоо залбираарай. Тэгээ бурхны номонд бол айлддаг, тийм бурхан бол бурхны одоо сургаал хамгийн их буян юу гэхтэй дэрэг бол бурхны сургаалыг одоо унших, түүнийг олон түмэнд түгээх, эрийг өвлөх, одоо бусдаар одоо унших, өөрөө бусдын даган байх тэргүүтэн ийм одоо байна. Эдгээр бол хамгийн сайн буян гэж хэлдэг. Эд таварын одоо буянаас бол одоо номын төлөө номоор одоо хийж байгаа буян нь бол илүү одоо юм аа гэж ингэж одоо үздэгээ. Тэгэхээр зэрэг энэхүү одоо судрыг одоо уншсанаар алтан гэрээ судар дотор бол өөрт нь одоо юу гэж гардах вэ гэхдээ зэрэг
бид нар алтан гэрээ содрыг одоо тахихын төлөө арц хүч одоо уугуулсан болвол тэр одоо арц хүчний одоо утаач нь бол дөрвөн махаранзын тэнгэрийн оронд 33 тэнгэрийн оронд бол ингээд одоо маш сайхан одоо тийм үнэртэй тийм одоо үүл мэт одоо тийм одоо сайхан үнэртний одоо тийм утаа нь бол үүл мэт болж одоо ингэж одоо сайхан хорн чуулдаг. За тэгээ тэрийг одоо сайхан тэр сайхан үнэрийг одоо ингээд таашаагаад тэр сайхан одоо гоё одоо үүл мэт хорн чуулсан тэр сайхан үнэртний одоо утааг нь одоо ингэж хараад тэгээ тэдгээ тэнгэрүүд бол энэ хаанаас одоо гараад байна вэ гэд тэр одоо утаагаар бол дамжигдаа түүгээр татагдаад ингээд хүрээдэрдэг. Тэгээд эренгүүтэй бол энд одоо алтан гэр судрыг ингээд цахих ийм сайхан зангууд болж байна гэд. Тэгээд одоо цагаан зүгийн тэнгэрүүд бол маш их одоо баясдаг. Цагаан зүгийн тэнгэрүүдийг одоо баясгах юм бол баясан чигээрээ тэдгээр бол их одоо хүч орж байдаг. Одоо цагаан зүгийн тэнгэрүүд хүчтэй байх юм бол сайн юм одоо ингээд аривдан дэлгэрч байдаг. Хар зүгийн тэнгэрүүд одоо хүчтэй байх юм бол муу юм одоо аривдан дэлгэрдэг. Муу юм одоо аривдан дэлгэрэх юм бол түүний үрдэнд хүн төрлөختөн бид нар өөрсдөө одоо зовдөг. А сайн сайхан юм одоо аривдан дэлгэрэх юм бол хүмүүс төрлөختөн бид нар л сайн сайхан одоо байдаг. Ийм одоо учиртай маа гэж ингэж одоо бас энэ одоо судар номонд бол гараад байдаг юм аа. За тэгээд энэхүү одоо судар номон дотор бол бас одоо хүмүүсийн одоо энэ насны насандаа одоо ер нь бол хүмүүс бидэнд янз бүрийн одоо зовлон байгаа. За тэр зовлонгуудыг арилгах одоо янз бүрийн аргыг бол бурхан номсон байдаг. За тэрний тэр олон зовлонгуудын дотороос бас ядуу зүдүү эд таваараар одоо тутагдах гажигдахын зовлон гэж бас айхтар одоо зүйл байна. За энийг одоо яаж одоо арилгах юм бэ гэхдээ зэрэг бол тэдгэрийг эд таварыг одоо арилгуулахын тулд ер нь бол яг бурханы альц сургаал номлолыг одоо ингээд уншсан бол буян хураач нь одоо буянтай хүн бол өөрөө одоо ингээд одоо сайн буяныхаа хүчээр бол сайн сайхан одоо явна л да. Тэгвэл тэрний одоо дундаас бас зарим одоо буян нь бол зөвхөн одоо бэлэг оюуныг хөгжүүлэх буян байдаг. Зарим буян нь бол хүний одоо насыг уртасгах буян байдаг. Да зарим нь одоо буян нь бол хүнийг одоо эрүүл болгох одоо буян байдаг. Ийм одоо олон янз одоо байдаг тийм ээ. Жишээлх юм бол бид нар одоо эм танг одоо уухад зарим нь одоо элгэнд тустай, зарим нь гөөрөнд тустай, зарим нь ходоодд тустай. Зарим нь одоо хүний биеийг одоо ингээ сайхан одоо юу гэдгийг тийм ээ. Өнгө төстэй сайхан одоо болгодог ч байдаг юм уу, зарим нь хүний одоо ходоодыг эрүүл болгодог ч гэдэг янз бүрийн одоо үйлчлэгээтэй байдаг. Тийм учраас бол одоо өвчин зовлон янз бүр байгаа учраас эм там бол олон янз одоо байдаг. Тэрнтэй адилхан амтны зовлон бол олон янз одоо байгаа учраас түүнийг арилгахын төлөө айлдсан бурхны сургаал бас олон янз юм аа. За тэрэн дотроосоо энэ одоо алтан гэр судар бол юуг нь одоо арилгахад одоо голчлон одоо айлдсан юм бэ гэхдээ зэрэг бол ялангуяа одоо энэ хүмүүн төрлөختний дунд бол одоо эд таваараар тутагдах гажигдах ядуу зүдүүгийн зовлон их байна. Тийм учраас тэрийг одоо арилгахын төлөө бол энэ одоо сургаалыг одоо бурхан багш одоо альцсан байдгаа. Тийм учраас бол энэ алтан гэр судар бол эдийн тэнгэр гэж одоо хэлдэг. Эд таварыг одоо тэтгэнэ. Одоо цаагуура бид нар бол яг хуу мэдээж одоо хүн эд таварыг олохын тулд 8 арилжаа хийх одоо ямарваа нэгэн тийм одоо бодит зүйлийг л хийх ёстой л доо. Гэхдээ тэрний цаана бол бас одоо хүн тэгшнээ сайхан 8 арилжаа хийсэн ч гэсэн ажил нь одоо бүтэж өгдөггүй. Хичнээ сайхан юм ороол байдаг мөртлөө тэгэл тэр нь одоо ингээд одоо юм болохгүй ингээд одоо гараа явчихдагч байдаг юм уу? Зарим хүмүүс одоо ингээд ирээд одоо ярьж өгдөг шүү дээ тийм ээ. Уг нь бол мөнгө төрөг юм бол ороол байх юм. Тэгсэн мөртлөө ерөөсөө тэр нэг юм болж өгөхгүй маа гэж ингэж одоо ярьдаг. Тэгэхээр тэр гинний цаана бол бас нэг тийм одоо мөнгө төрөг олоол байдаг мөртлөө тэр нь одоо юм одоо болж өгдөггүй бас нэг өөрт нэг тэр буян хишиг нь одоо наалдаж өгдөггүй тийм зүйлүүд бас одоо байдаг юм аа. Энэ болгоныг бол бас одоо үүсгэж болохгүй тийм ээ. Бүх юмыг бол нүдэн тарагдах, чихэнд сонсогдох, гарахт баригдах төдийгөр бол хэмжиж болохгүй. Цаана бол бас ийм зүйлүүд байдаг юм аа. Тэгвэл зэрэг тэрнийг нь одоо ингээд одоо ёслон бүтээх тийм ээ. Эд таваар одоо байвч түүний одоо түүнийг одоо ингээд өөртөө одоо наах одоо өөртөө одоо амар амгалан болгох ийм одоо буян бол буяныг одоо бүтээхийн төлөө бол энэ одоо алтан гэр судрыг одоо бурхан багш айлдсан ийм одоо байдаг. Тэгэхээр алтан гэр судрыг одоо айлдах тэр үед бол бурханы биенээс бол хэмжээшгүй их одоо алтан гэрэл одоо цацарсан. Тэгээ тэр одоо алтан гэр цацарсан учраас бол энэ судрыг бол алтан гэрэлт гэж одоо нэрлсэн. Тэр алтан гэрэл одоо цацраад одоо хамаг амьтан дээр тусаад тэгээ тухайн одоо үед бол тэр одоо амьтан гэрэл одоо туссан амьтан нь бол
хэлгүй байсан амьтан хэл орж, хараагүй байсан амьтан хараа орж, тэгээд одоо ухаан санаа нь самуртан байсан амьтан бол ухаан санаа нь одоо эрүүл сар бол одоо болох тэргүүтэн тийм одоо гайхамшигтай сонин зүйлүүд одоо гарсан гэж ингэж одоо энэ одоо Алтангэр судар дотор бол бас одоо үүссэн байдгаа. Тийм учраас бол энэ хүү одоо судар номыг одоо айлтж байхад уншиж байгаа хүн ч бай, уншуулж байгаа хүн ч бай, энэ одоо Алтангэр судрын одоо дуу дуурсахтай нэгэн зэрэг бол тэр судрын одоо үсэг бүрээс нь одоо гэрэл цацарч байна. Өмнө нь Охторгод Бурхан багш одоо задарцсан тэр Бурхан багшийн одоо бие лагшингаас гэсэн гэрэл цацарч байна. Бурхан багшийн эргэн тойронд нь одоо намсраа тэргүүтээ одоо дөрвөн махаран зас алдарсан байна. Тэдгэрийн бинес гэсэн одоо гэрэл нэмэшгүй цацраар бед бүгд дээр одоо тусч байна. Тэгээ тэрхүү гэрэл одоо бед бүгд дээр тусснаар одоо Бурханы энэ одоо айц чанлуу тэр одоо энергигэд бид нар гэрлийн байдлаар одоо ингэ төсөөж одоо бяцлах нь маш өдөө тийм ээ. Тэгээ тэр одоо гэрэл маань бидэн дээр одоо тусснаар болвол бидний одоо ингэ өрд одоо хураасан нүгэл хилэнцүүд ариусч байна. Тэгээд бидэнд одоо Бурхан бодсод манарын аж чанлуу одоо оршиж байна. За тийм учраас бол ямарваа нэгэн одоо өчүүхэн төдий юм байсан ч гэсэн тэр маань одоо бидэнд бол асар их одоо амар амгалан өгөх, асар их одоо тийм ханам мэдлийг одоо өгөх тийм одоо аж чанлуувыг бол бидэнд одоо өгч байна гэж ингэж одоо бодож даган байшиж одоо номыг сонсох хэрэгтэй юм аа. Тэгээд бас нэг одоо Алтангэр судрын нэг одоо онцлог байдаг. Тэгэхээр Алтангэр судрууд өөрөө одоо Дэлгэрэнгүй, Хурангуй бас хоёр янз байдаг. Тэгээд Дэлгэрэнгүй нь 29 бүлэгтэй. За энэ 29 бүлэгтэй Алтан судрын Алтангэр ныг бол бас одоо үүсгэж болохгүй тийм ээ. Бүх имийг бол дүтэн тарагдах, чихэн сонсогдох, гарахт баригдах төдийгөр бол хэмжиж болохгүй. Цаана бол бас ийм зүйлүүд байдаг юм аа. Тэгэхдээ зэрэг тэрнийг нь одоо ингээд одоо ёслон бүтээх тийм ээ. Эд тавар одоо байвч түүний одоо
түүнийг одоо ингээд өөртөө одоо наах одоо өөртөө одоо амар амгалан болгох ийм одоо буйн бол буйныг одоо бүтээхийн төлөө болвол энэ одоо алтан гэр судрыг одоо бурхан багш айлдсан ийм одоо байдаг. Тэгэхээр алтан гэр судрыг одоо айлдах тэр үед бол бурханы биенээс бол хэмжээшгүй их одоо алтан гэрэл одоо цацарсан. Тэгээ тэр одоо алтан гэрэл цацарсан учраас бол энэ судрыг бол алтан гэрэлт гэж одоо нэрлсэн. Тэр алтан гэрэл одоо цацраад одоо хамаг амьтан дээр тусаад тэгээ тухайн одоо үед бол тэр одоо амьтан гэрэл одоо туссан амьтан нь бол хэлгүй байсан амьтан хэл орж хараагүй байсан амьтан хараа орж тэгээд одоо ухаан санаа нь самуртан байсан амьтан нь ухаан санаа нь одоо эрүүл сар бол одоо болох тэргүүтэн тийм одоо гайхамшигтай сонин зүйлүүд одоо гарсан гэж ингэж одоо энэ одоо алтан гэрэл судар дотор бол бас одоо үүссэн байдгаа. Тийм учраас бол энэ хүү одоо судар номыг одоо айлдж байхад уншиж байгаа хүн ч бай, уншуулж байгаа хүн ч бай, энэ одоо алтан гэрэл судрын одоо дуу дуурсахтай нэгэн зэрэг бол тэр судрын одоо үсэг бүрээс нь одоо гэрэл цацарч байна. Өмнөний охторгод бурхан багш одоо залартсан тэр бурхан багшийн одоо бие лагшингаас гэсэн гэрэл цацарч байна. Бурхан багшийн эргэн тойронд нь одоо намсраа тэргүүтээ одоо дөрвөн махаар нь зас залартсан байна. Тэдгэрийн биенээс гэсэн одоо гэрэл хэмжээшгүй цацраад бед бүгд дээр одоо тусч байна. Тэгээ тэрхүү гэрэл одоо бед бүгд дээр тусснаар одоо бурханы энэ одоо айц чанлуу тэр одоо энергигэд бид нар гэрлийн байдлаар одоо ингэ төсөөж одоо бяслах нь маш өдөө тийм ээ. Тэгээ тэр одоо гэрэл маань бидэн дээр одоо тусснаар болвол бидний одоо ингээд өрд одоо хураасан нүгэл хилэнцүүд ариусч байна. А тэгээд бидэнд одоо бурхан бодсод манарын айц чанлуу одоо оршиж байна. А тийм учраас бол ямарваа нэгэн одоо өчүүхэн төдий юм байсан ч гэсэн тэр маань одоо бидэнд бол асар их одоо амар амгалан өгөх асар их одоо тийм ханам мэдлийг одоо өгөх тийм одоо айц чанлыг бол бидэнд одоо өгч байна гэж ингэж одоо бодож даган байшиж одоо номыг сонсох хэрэгтэй юм аа. Тэгээд бас нэг одоо алтан гэрэл судрын нэг одоо онцлог байдаг. Тэгэхээр алтан гэрэл судрууд өөрөө одоо дэлгэрэнгүй хураангуй бас хоёр янз байдаг. Тэгээд дэлгэрэнгүй нь 29 бүлэгтэй. За энэ 29 бүлэгтэй алтан судрын
нэг бол бас үүсгэж болохгүй тийм ээ. Бүх имийг бол өдөнд тарагдах чихэн сонсогд гарахт баригдах төдийгөр бол хэмжиж болохгүй. Цаана бол бас ийм зүйлүүд байдгийм аа. Тэгтээ зэрэг тэрнийг нь одоо ингээд одоо ёслон бүтээх тийм ээ. Эд тавар одоо байвч түүний одоо түүнийг одоо ингээд өөртөө одоо наах одоо өөртөө одоо амар амгалан болгох ийм одоо буин бол буйныг одоо бүтээхийн төлөө болвол энэ одоо алтан гэр содрыг одоо бурхан багш айлдсан ийм одоо байдаг. Тэгэхээр алтан гэр содрыг одоо айлдах тэр үед бол бурханы биенээс бол хэмжээшгүй их одоо алтан гэрэл одоо цацарсан. Тэгээ тэр одоо алтан гэрэл цацарсан учраас бол энэ содрыг бол алтан гэрэлт гэж одоо нэрлсэн. Тэр алтан гэрэл одоо цацраад одоо хамаг амьтан дээр тусаад тэгээ тухайн одоо үед бол тэр одоо амьтан гэрэлд одоо туссан амьтан нь бол хэлгүй байсан амьтан хэл орж хараагүй байсан амьтан нь хараа орж тэгээд одоо ухаан санаа нь самуртан байсан амьтан нь ухаан санаа нь одоо эрүүл сар бол одоо болох тэргүүтэн тийм одоо гайхамшигтай сонин зүйлүүд одоо гарсан гэж ингэж одоо энэ одоо алтан гэрэл содөр дотор бол бас одоо өгүүлсэн байдгаа. Тийм учраас бол энэ хүү одоо содөр номыг одоо айлдж байхад уншиж байгаа хүн ч бай, уншуулж байгаа хүн ч бай, энэ одоо алтан гэрэл содрын одоо дуу дуурсахтай нэгэн зэрэг бол тэр содрын одоо үсэг бүрээс нь одоо гэрэл цацарч байна. Өмнөний охторгод бурхан багш одоо залартсан тэр бурхан багшийн одоо бие лагшингаас гэсэн гэрэл цацарч байна. Бурхан багшийн эргэн тойронд нь одоо намсраа тэргүүтээ одоо дөрвөн махаар нь залартсан байна. Тэдгэрийн биенээс гэсэн одоо гэрэл хэмжээшгүй цацраар бед бүгддээр одоо тусч байна. Тэгээ тэрхүү гэрэл одоо бед бүгддээр тусснаар одоо бурханы энэ одоо айц чанлуу тэр одоо энергигэд бид нар гэрлийн байдлаар одоо ингэ төсөөж одоо бяцлах нь маш өдөө тийм ээ. Тэгээ тэр одоо гэрэл маань бидэн дээр одоо тусснаар болвол бидний одоо ингэ өрд одоо хураасан нүгэл хилэнцүүд ариусч байна. Аа тэгээд бидэнд одоо бурхан бодсод манарын айц чанлуу одоо оршиж байна. За тийм учраас бол ямарваа нэгэн одоо өчнөхөн төдий юм байсан ч гэсэн тэр маань одоо бидэнд бол асар их одоо амар амгалан өгөх асар их одоо тийм ханам мэдлийг одоо өгөх тийм одоо айц чанлыг бол бидэнд одоо өгч байна гэж ингэж одоо бодож даган байшиж одоо номыг сонсох хэрэгтэй юм аа. Тэгээд бас нэг одоо алтан гэрэл содрын нэг одоо онцлог байдаг. Тэгэхээр алтан гэрэл содрууд өөрөө одоо дэлгэрэнгүй хурангу бас хоёр янз байдаг. Дэлгэрэнгүй нь 29 бүлэгтэй. За энэ 29 бүлэгтэй алтан содрын алтан гэрэл содрын 20 дугаар бүлэгт нь одоо байдаг шиг санаж байна. Тэнд бол одоо хааны бүлэг гэж одоо байгаа. За тэр одоо хааны бүлэгт бол юу гэж одоо гардаг вэ гэхдээ зэрэг бол тухайн одоо орны одоо хаан болно, эзэн болно одоо орчин үед бол одоо юу гэх юм те ерөнхийлөгч одоо болно, ерөнхий сайд болно ч гэх юм уу. Энэ одоо зүйл бол одоо бас буйны одоо хүчээр юм аа. Уусууд сонгохдоо ингээ зөв сайхан одоо яваасай гэж ингэж бас одоо сүсгэлэн залбирх юм бол энэ одоо судар бас хүчээ өгөн шүү гэж ингэж одоо ойлгох ёстой. Одоо тарааж өгч за ингээд ландарманууд бол алтан гэр судраан одоо үсэг тоолон тэгээд мөн одоо ирсэн одоо айлхлын тоогоор бол одоо дор бүрнээ одоо бүгд
сайхан одоо уншиж байна. Нэг хүнд одоо нэг хэн одоо хуудас оногдсон боловч яагаад ингэж одоо удаан уншаад байгаа юм бэ гэхдээ зэрэг болвол одоо айлтгалын тоо одоо маш олон байгаа учраас болоо тэрнийх нь дагуу одоо уншиж байгаа учраас ингэж одоо олон одоо уншиж байгаа. Тэгээ бид нар бол энэ одоо ганд нэгчлэн хийдийн одоо энэ цахим одоо айлтглаар ирж байгаа одоо ном содруудыг бол яг хоо энэ одоо 20 цагтай одоо холбоотойгоор бол одоо өдр болгон одоо олон лам нар цуглаад ихээр одоо хурал хурж одоо чадахгүй байгаа ч гэсэн зарим одоо олон олноор одоо ирж байгаа одоо айлтглуудыг бол лам хургуудаа тарааж өгч за лам хургууд нь одоо сүм хийд дээр одоо уншиж амжаагүй гэм бол гэр орондоо одоо байчаад ингээд одоо уншаад тэгээ тэр одоо уншсан тоогоо бол одоо би одоо тэр номыг одоо төд уншлаа гэд ингээд одоо тоогоо одоо аваа явж байгаа ийм одоо байдлаар ч гэсэн сүсгэн олон та бүгдийнхэн одоо энэ айлтгсан айлтгалыг болоод бид нар одоо шамшигдуулахгүй байхыг одоо хичээж ингэж байгаа. За тэгээд хурал номыг бол одоо хоёр ээлж болж ингэж одоо уг нь бол бүтнээрээ одоо хурдаг байсан бол зөвхөн одоо хоёр баруун зүүн тал хоёр нь ээлжлээд зүүн тал нь одоо нэг 7 хоног ч юм уу иймэрхүү байдлаар бол одоо хурж ингэж аль болохоор одоо олноороо нэг дор одоо цуглахгүй энэ одоо улсын одоо онцгой комиссаас гаргасан одоо шийдвэрийг одоо хүндэтгэсэн ийм байдлаар одоо явж байгаа маа. За өнөөдрийн энэ одоо бацаагаан дугуйн маань бол бас хэмжээний хувьд бол нэлээд одоо том. Тэгээд энд одоо орж ирээд хурахад бол лам хургуу төдийлөн бас нэг тийм одоо чигцэлдэж одоо нэг нэгэндээ одоо ойрхон одоо тийм одоо суух одоо суухгүйгээр одоо уужуухан одоо зайтай суугаад ингээд одоо унших бол бас боломжтой. Ийм одоо байгаа учраас бол өдөр болгоны ер нь одоо 15 цагаас 17 цагийн одоо хооронд бол одоо сүстэн олондоо одоо зориулсан тэдгээрийн та нарын одоо айлтгал дээрээс одоо үндэслээд тэгээ сүстэн олондоо одоо зориулсан ийм одоо хурлыг бол хурнаа. Энэ одоо хурал болгоноо бол одоо лайваар ингэж одоо явуулж та бүгдтэй одоо хүргэж байхаар бол одоо зорганы зүгээс ийм одоо шийдвэр гараад тэгээ тэр нь одоо хэрэгжээд одоо явж байгаагийн нэг нь бол өнөөдрийн энэ одоо хурал юм аа. За тэгээд Алтангэр судрын одоо тухай бол ярий. За Алтангэр судр бол Монгол оронд одоо олон удаа орчуулагдж шингэж байсан гэж ингэж одоо үздэг. Тэгээд монголчууд бол их одоо эртний үеэр шүтж байсных нь бас нэг одоо илэрлийн нь бол бас нар бол ингэ тайлбарсан. Тэрийг бол би бас их үнэхэрийн одоо тийм байх таа гэж ингэж одоо боддог. Тэрний үхтэй зэрэг бол одоо монгол хэлээрэн одоо ингээд яг нэрсцэн тийм судрууд бол маш цөөхөн байдаг. За жишээлх юм бол бид нарт одоо Алтан гэрэл цагаан шихурт хоёр бол одоо монгол нэрээрээ одоо ингээд нэрлэгдсэн байдаг. Бусдууд нь ихэнх нь одоо төвд нэрээрээ одоо явж байдгийг. За тэгэхээр зэрэг иний одоо учир нь юу хэвтэй зэрэг бол Алтан гэрэл судр бол угаасаа төвдөөс төвдөр дамжиж одоо монгол оронд бурхан шашин дэлгэрэхээс өмнө монголчуудын одоо нийтийн шүтэн байсан учраас бол монголчууд одоо тэгээ тэр үед бол Алтан гэрэл гэдэг нэр нь бол одоо их алдартай төгссөн байсан учраас бол а сүүлд нь одоо төвдөөс дахин одоо шашин дэлгэрсэн ч гэсэн хуучин дээр Алтан гэрэл гэдэг нэрээрээ л одоо ингээд одоо алдарсан юм аа. Харин одоо юу гэдгийг бусад одоо судрууд бол одоо өрдөн одоо Алтан гэрэл судар шиг ингэж одоо түгээмэл байж чадаагүй учраас сүүлд нь одоо төвдөөр дамжаад дахин одоо шашин дэлгэрэхэд бол тэр төвд нэрээрээ одоо нэршээд ихэнх нь бол одоо ингээд нэршээ явсан. ингэж одоо айлдахыг бол сонсч байсан. Тэгээд энийг бол бас яхахгүй одоо Алтан гэрэл судар бол Монгол оронд эртний үеэс одоо дэлгэрсэн байсны бас нэг одоо нотлогоо нь бас болж чадах зүйл юм байх та байна да гэж ингэж одоо би ойлгож байсан юм аа. За тэгээд ер нь бол одоо Алтан гэрэл судрын одоо олон янзын одоо орчуулаг байдаг. Тэрний хамгийн анхных нь бол одоо Шаров Сингэ гэдэг хүний одоо орчуулаг одоо байдгаа гэж ингэж одоо сонсч байсан. За тэгээд мөн одоо түүхэн баримтуудыг одоо харж байхад бол ойрдын одоо зая бандит намхаж юмс гэгэнтэн бол тод усхийг зохиогоод за түүгээрээ олон одоо бурхны өргүүлсэн түүн дундуу Алтан гэрэл судрыг одоо өргүүлсэн юм аа гэж ингэж одоо сонсч байсан. За тэгээд мөн одоо ойрдын одоо гүүш хааны одоо зарилгаар бол бас Алтан гэрэл судрыг одоо бас монгол хэлэнд одоо хөрвүүлүүлж байсан.
За тэгээд мөн одоо Монгол оронд бол одоо өндөр гэгээнийг задрахаас өмнө бас Алтан гэр судрыг одоо хөрвүүлж байсан энэ төр гэсэн ийм одоо түүхэн баримтууд бол байдаг. Дахин дахин одоо энэ Алтан гэр судрыг одоо хөрвүүлж монголчуудын дунд их түгээн дэлгэрүүлж байсан. За тэгээд ер нь бол одоо тухайн одоо айл гэр болгон гэртээ одоо нэг судар залдаг. Ер нь бол бурхны одоо лагшин зарлаг таалын шүтэн гэж одоо байдаг. Лагшингийн шүтэн гэдэг нь бол бурхны одоо хөрөг дүр, хөөмөл, шуумл, зурмал энэ одоо төрснүүдийг бол бурхны одоо лагшингийн шүтэн гэж одоо нэгэсэн доо бурхны бол одоо биеийг нь төлөөлсөн одоо ийм одоо шүтэн юм аа гэж ингэж одоо үздэг тийм юм. Нэгтэй зэрэг бол гэр орондоо одоо шийдэх юм бол бид нар одоо аав ээжийнхээ зургийг хүртэл одоо хүндтгэн одоо залдаг шүү дээ тийм ээ. Гэхдээ юм бол тэр зургаан бол бид нар миний аав, миний ээж гэж одоо боддгоо. Тэгэхдээ зурган дээр үл энэ хинбэ гэхдээ зэрэг бол аав минь байгаамаа, энэ хинбэ гэхдээ ээж минь байгаамаа гэж ингэж өөртөө өсөж яддаг. Тэр одоо зургийг нь бол яг л одоо ярьж хөөрөх түүнтэй одоо харьцахтаа бол одоо аав ээжигээ хүндтгсэн тийм сэтгэлээр одоо харьцдаг. Тэрэн шиг одоо бурхны одоо хөрөг дүр эдрийг бол энэ одоо ямар бурхан юм бэ гэхээр энэ бол одоо бурхан багш байна аа, энэ ямар бурхан юм бэ гэхээр энэ одоо майдар бурхан юм аа, энэ бол цагаан дарих юм, энэ бол ногоон дарих юм гэж ингэж одоо хэлдэг. Гэтэл бол зарим одоо хүмүүс бол их одоо хур мөчөд одоо ойлгодог. Энэ бурхны шашин чинь зөвхөн тэр одоо юу гэдгийг тийм ээ одоо гуйлаар хийгээ тавьсан байгаа тэр гуйлаал бурхан гэдэг байгаа юм байна. Зөвхөн тэр одоо будгаар зурцсан тэрийгээ л бурхан гэдэг байгаа юм байна гэж ингэж одоо ойлгоод байдаг. Гэтэл бол тэрий чинь бол бурхан гэж одоо иймэрхүү одоо дүрстэйгээр бол өөрийнхөө сэтгэл төсөөлөх ёстой юм шүү. Одоо үрдийн одоо тэр одоо бодсадваанаар бясалгаачин бүтээчинтэй одоо энэ бурхан уулзахтаа ийм дүрээр одоо тэр хүнд одоо харагдчих байжээ, тэр хүнтэй одоо уулзч байжээ. Тийм учраас бол энэ дүрийг одоо ингэж одоо бүтээгээд ийм одоо байдлаар бол бодож бясалгах ёстой юм шүү л гэдэг. Энэ одоо бясалгалын одоо нэгэн дан одоо шүтэн толгуур болгож ингэж одоо бид нар одоо бүтээн тавьдаг болохоос биш, зөвхөн одоо юу гэдгийг нэ бурхны тэр зурсан төхөн тэр зургаанд одоо бурхан гэ тэрнээс өөр юм байхгүй гэж байгаа зүйл бол огт одоо биш шүү гэдгийг бол хүсэгтэн болоо ихэнх нь бол ойлгож байгаа. Тэгээ зарим нэгэн одоо хүмүүс бол зориулаад одоо энийг одоо хэлгэсэн юм аа. За тэгээд бид нар одоо бурхан шүтэнийг одоо бас бүтээхтэй бас онцлог одоо байдаг. Жишээлх юм бол бурхан багшийн одоо энэ бацгаан дугны одоо гол байж байгаа, та бүгдэд харагдаж байгаа энэ том одоо шуумал дүрийг одоо ингээд бүтээгээд одоо энийхэн одоо дотор талд нь бол одоо шүншг гэж байдаг. За тэр шүншг нь бол шүншгэнд нь бол бас юу одоо хийх үү, яаж одоо байрлуулах үү энэ гэдэг бол маш их одоо зан үйлтэй. За тэр шүншгэнд орох юмнуудаа бас одоо тэр шүншгийг одоо бүтээдэг зан үйлийн дагуу бас ном уншиж бясалгал хийж тарнийн тоож тэр одоо сүншгүүдэн бүгдээрингийн одоо бас ингэж одоо бүтээдгийм аа. Нэгсэн дон одоо игэл жирийн одоо зүйл биш тийм одоо адс чандлагтай одоо амьтэ энергитэй тийм зүйл болгож ингэж одоо бүтээдгээ. Тэгээ тэрийгэн тэгээд бурхныхан одоо хаан нь юугийн залах уу тэр одоо байрлалтын дагуу бол ингэж одоо эндүүрлгүй одоо хамгийн доод зах нь бүр хазгай мөрийч гэсэн одоо байрлуулахгүйгээр бол яг ёсчлон одоо байрлуулдаг тийм учиртай. Тэгээд түүнийхээ дараа бол бурхнаа одоо арамнайлдаг. За ийхүү одоо арамнайлна гэдэг маань бол бидний энэ одоо гараараа одоо бүтээсэн нүдэнд харагдаж байгаа энэ бол одоо бурхны хөрөг дүр юм. Энийг бол бурхны одоо тангарахтан гэж одоо нэрлэдэг. За тэрэндээ бол бурхны одоо тэр оюун санаа бэлэг бэлгүүнийг одоо оршоохыг бол 18 буюу одоо маш их оршоох гэж ингэж одоо хэлдэг юм аа. Тэгэхээр энэ одоо бурхны 18-цэн одоо хөрөг дүр бол тэрнээс бурхантай одоо адилхан тийм одоо адис чандуу гарна гэж ингэж үздэгээ. Тийм учраас түүний дээгүүр одоо алхаж гişгий хазгай газар тавих тэрийг бол элдв янзын одоо барьцаанд оруулах эд тавар мэт одоо үзэх энэ тэрийг бол одоо цээрлдэг. Тэрийг бол бурхан одоо бодтой одоо байвал яаж шүтэх үү тэрэн шигэл одоо шүтдэг. Тэгээ түүгээр дамжаа тэрийг шүтснээр бол бурхан бүгд тэр одоо бурханыг одоо шүтсэн тэр одоо хөрөг дүрийг нь одоо залаад ингээд тахид өргөснөөр бол бурхан бүгдэд одоо тахид өргөсөн ийм одоо болдог. Тэр буян нь одоо адилхан одоо хурдаг ийм одоо учиртай. Тийм учраас бол бурхан шүтэнийг одоо ингээд залдаг ийм юм аа. За тэгээд Алтан гэрээ судар дотор бол маш их одоо зүйл гардаг. За энд бол одоо урт нявал одоо урт наслах уу, тэр урт наслахын одоо учир шалтгаан юу вэ? За тэгээд
бурхны одоо эренсэрл чандар гэж одоо юу байдгүй, тэр одоо байх уу байхгүй юу, үнэлэхгүй утгандаа одоо байх уу байхгүй юу, янгуу утгандаа одоо байвал юу байх уу тэр гэдэг тухай. За тэгээд мөн одоо бурхны тэр гурван дагшинг одоо тийм ялгсан бүлэг гэж одоо гуравдугаар бүлэг байгаа. Тэрэн дотор болоод ер нь бурхны мөн чанар гэж одоо юу юм бэ, бурхан гэж яг юу юм бэ гэдгийн тухай болоод дэлгэрэнгүй гардаг. За тэгээд тэрний дараах дөрөвдүгээр одоо бүлэг дээр нь бол бүлгээс хойш бол ер нь одоо бид нар өөрсдөө одоо бурхан болыг эгэрий гэвэл ямар дарга замыг хэрэглэх вэ, хамгийн түрүүнд бол одоо тэрэн цаад болж байгаа нүгэл хилэнцгийг хэрхэн яаж одоо ариусгах уу гэдэг одоо нүгэл хилэнцээ одоо ариусгах тэр одоо зан үйлийг одоо яаж үйлдэх үү, за буян хураахад одоо даган байсах тэргүүтний үүднээс буйныг одоо яаж хураах уу, их митийн одоо эдгээр зүйлүүдийг бол хэрхэн яаж одоо үйлдэх тухай бол ингэж одоо гарч явдаг. За тэгээд түүний дараа бол одоо зургад ялангуяа одоо 6 дугаар бүлэг дээр бол одоо бодсодын зам мөрийн тухай бол дэлгэрэнгүй гарнаа, тийм ээ. Бурхан болно гэж бид нар одоо ярьдаг. Тэгвэл бурхан яаж болдго юм бэ, тэр бурхан болдог арга зам нь юу юм бэ гэхдээ зэрэг бол бодсодын одоо энэ замналыг бол хэлдэг юм. Тэр бодсодын замналаар тэгвэл яаж замндгийн бод сэтгэл гэж юу юм гэх мэтийн одоо зөвлүүдийг одоо тодруулан асуух юм болов тэр бүгдийн тухай бол одоо 6 дугаар бүлэг дээр одоо гардаг. За түүний дараа бол 7 дугаар бүлэг тэргүүтийн ингээд одоо дистрашн явдаг юм аа. Тэгээд хой талынх нь одоо бүлгүүд дээр ялангуяа бурхан багшийн багш одоо урд төрөлтөө бодсодва байхдаа бодсодын замаар одоо яаж явж ирсэн тэр одоо замналуудын одоо зарим нэгэн түүхүүдийг бол одоо түүх намтруудыг бол одоо бас оруулсан байдаг. За тэр нь бол ихэд одоо гайхамшигтай. Тэрэн дундаас бол одоо тэр тэр түмэн загсыг одоо ингэж одоо аварсан, одоо усгүй одоо хатаж өгөх гэж байсан загснуудыг одоо аварсан тийм одоо тэр одоо зан тэр одоо үлийг бол тэр бурхан багшийн өмнөх одоо бодсодоо яаж одоо хүчилж одоо хийж байсан. Тэгээд өнөөдөр ч гэсэн одоо сая одоо энэ хавар бол бас олон одоо хүмүүсийн туул голын одоо усанд одоо ингээд одоо усгүй одоо харангадах гэж байсан тэр одоо загснуудыг бол бас хэдэн одоо мянгаар нь бол одоо аварч тэр урсгал усанд нь одоо тавих тийм сайхан зан үйлийг одоо хийж байсан. Энэ бол үнэхээр их одоо буянтай тийм одоо үйл шүү. Тэгээ буйны үйл гэдэг нь одоо хамгийн түрүүнд буйны үйлдэнд бол амьтны ам аврах байдаг юм аа. 10 хар нүглийн хамгийн ихнийх нь амьтны ам таслах болвол 10 цагаан буйны хамгийн ихнийх нь амьтны ам одоо аврах юм шүү. Тийм учраас бол тэр одоо олон залуучууд тэр одоо олон загсны одоо амийг аварч байсан. Тэр нь бол бурхан багшийн урд төрлийн одоо бодсод батар олон загсны одоо амийг аварч байсан. Тэрнтэй одоо ижил төстэй тийм сайхан буйныг одоо хийж байгаа байдлыг одоо хараад бид нар бол маш их одоо баяссан, маш их одоо даган баяссан. За тэгээд ийм одоо бүлэг байдаг. Тэгээд түүний дараа бол өвчнийг одоо ангаах бүлэг байдаг. За тэнд бол бурхан багшийн урд төрлийн одоо бодсод ба хэрхэн яаж тэр одоо насыг одоо урцгадаг, өвчнийг одоо амьрлуулдаг, биеийг эрүүл саруул болгодог, эрүүлэр яаж одоо урт удаан сайхан одоо амьдрах уу гэдэг тэр одоо арга замд одоо суралцаад түүнийхээ хүчээр бол тэр одоо өвчин зовлон дээр үтсэн олон амьтныг одоо эдгэж байгаа ийм одоо бүлэг бас гардаг юм аа. Тэгээд энэ нь бол бас бурхны одоо сургаал гэдэг бол бас одоо тэр ангаах ухаан нь бол одоо ухааны одоо энэ юуг бол тотоон одоо агуулсан юм а гэдгийг бас харуулсан. Зарим одоо хүмүүс бол бурхан багш одоо нэми номыг одоо айлдсан. Тэрний нэг жишээ нь бол энэ одоо алтан гэрээ содор байдаг шүү дээ гэж ингэж одоо ярьж байхыг бол бас одоо сонсч байсан. Тэгэхээр ер нь бол бурхны одоо шашинд энэ ангаах ухааны дөрвөн үндэс гэж одоо байдаг. Хэдийгээр одоо ангаах ухаан буюу одоо зарим хэллэг нь тижээх ухаан гэж хэлдэг тийм ээ. Тижээх ухаан буюу ангаах ухаан. За энэ одоо уламжлалт ангаах ухааны одоо энэ ном сургаал бол нийтийн одоо сургаал юм аа. Нийтийн гэдэг нь юуны нийтийн юм бэ гэхдээ тэр бурхны шашиндч байдаг, бусад шашиндч байдаг нийтлэг одоо зүйл юм аа. Тэгэхдээ зэрэг бол одоо бурхан багшийг талархаас өмнө бол уламжлалт ангаах ухаан огт байхгүй байсан гэж ингэж одоо хэлж болохгүй. Тэрнээс өмнө бол байсан. Одоо ч гэсэн бурхны шашнаас хамааралгүйгээр бол ангаах ухааны одоо орчин үеийн одоо ангаах ухааны энэ одоо онл одоо практик ийм юм одоо зөндөө одоо байж байна. Тэгэхээр эдгээр бүгд бол бурхны шашинтай одоо хамаагүй юм.
А тэгэхээр бурхны шашин одоо дэглэхээс өмнө ч гэсэн одоо ийм зурга одоо анга ухааны одоо ном судар за тэгээд тэр эмийн одоо найруулах эм зүй тэргуутын одоо засал тэр эми одоо анга ухааны одоо тэр биеийг одоо засах янз бүрийн одоо заслууд нь тэр зөндөө зүйлүүд бол байсан. За тэгтээ бурхан багш одоо залгарч ирээд мөн одоо энэ бурхны одоо одоо бурхан багш өөрийн одоо тийм онцлогтой тийм анга ухааны одоо номыг бас дэлгэрүүлсэн гэдэг ийм одоо номлол байдаг. За энд бол одоо бурхны их манл гэж одоо манлын доо гэж одоо байгаа. Доо жажава гэж одоо байгаа. За түүн дээрээс тулгуурлаад бол их манлыг одоо айлтсан байдаг. За тэгээд мөн одоо тэр анга ухааны дөрвөн үндсийг бол одоо бурхан багш бас номсон уу номлоогүй юу гэдэг дээр бол бас маргаантай байдаг. За тэгтээ бурхан багш бол одоо номсон юм а. Яагаад гэвэл анга ухааны номыг бурхан багш номсон. Тэрний нэг жишээ нь юу байв нөхөөр алтан гэр содрын одоо 24-р бүлэгт бол ийм одоо байна шүү дээ гэж ингэж одоо бас одоо лам нар одоо багш нар одоо ярьж байхыг бол бас сонсч байсан тийм байгаа маа. За тэгээд мөн одоо бас одоо сүүлийн тэр одоо баранд бие өгсөн одоо бүлэг байдаг. За тэр бол үнэхээр одоо бурхан багш бол одоо бодсотын замаар яваад тэгээд бол үнэхээр одоо 100% зөвхөн одоо амьтны төлөө одоо сэтгэлтэй болцсон байсан. Өөрийгөө өчүүхэн төдийш одоо бодоагүй. Тийм учраас бол үлссэн одоо баранд бол барыг бол өөрийнхөө одоо биеэрээ хүртэл одоо тэрийг одоо сэргээсэн. Биеэн одоо хүртэл баранд одоо өгч байсан. Тийм хүчтэй одоо бол сэтгэлийг бол тийм хүчтэй одоо үлж байсан аа гэдэг нь бол эндээс одоо ингэж одоо харагддаг. Одоо энэ нь бол одоо түүхэн одоо үйл явдал юм. Тэгээд одоогоор бол бас одоо Непалд одоо юм бол дагмүүл үүчин буюу баранд бие өгсөн гэдэг одоо тэр суург байгаа. Та тэр суург нь бол хуучин одоо тэр бурхан багшийн одоо урд төрлийн одоо бодсадва баранд биеэн өгөөд тэгээд түүний дараа бол үлдсэн одоо тэр одоо яс тэргүүтэн одоо зарим биений одоо хэсгээр нь бол хэсгийг нь одоо суург бүтээгээ түүн дотор одоо сурган дотор хийж одоо залсан байдаг. Тэр суургыг бол бурхан багш өөрөө одоо энэ насан дээр одоо очиж одоо газар доороос одоо гаргаж ирсэн. За тэгээд газар доороос гаргаж ирээ тэр суургыг нээгээ түүн дотроос өөрийнхөө одоо урд төрлийн тэр бодсадвагийн ясыг одоо гаргаж ирээд түүндээ өөрөө одоо мөрөгсөн байдаг. Тэг яагаад та энд одоо мөрөгж байгаа юм бэ гэхдээ зэрэг бол энэ бол үнэхээр юм одоо агуу бодсадвагийн одоо яс юм аа зүгээр эгэлж ирэм одоо нэгэн одоо яс бишээ. Үүнд одоо энэ одоо байснаар бол өнөөдөр би ийм одоо бурхан болсон юм шүү. Энэ одоо хүн бол ийм одоо бод сэтгэлийн хүчтэй бяцлагач өөрийнхөө биеийг хүртэл одоо амьтанд одоо зориулах бодтойгоор одоо өгөх тийм хэмжээнд одоо хүртэл одоо бод сэтгэлийг бяцлагач байж өнөөдөр бие бол ингэж одоо гэгэрсэн юм аа. Тийм учраас энд бол одоо мөрөхөн зөгстэй гэж ингэж одоо гайхамшигтайгаар одоо альцсан байдаг. Тэгээд тэр одоо бод сатвагийн одоо ясыг бол одоо залсан тэр сургыг одоо сэргээгээд дахин одоо шинээр одоо сурга бүтээсэн бол одоо Непалд байдаг юм аа. Непалд бол ер нь одоо 3 их суврг гэж одоо байдаг. Тэр нь бол 60 ашрын суврг, Павг шингэн, одоо Дагмүүл үүчин гэж байдаг. Тэрний одоо нэг нь бол энэ Алтан гэрэл содртой холбоотой байна. Одоо бурхан одоо баранд бие өгсөн Бодсадвагийн одоо ясаар одоо ингээд тэр чандраар одоо шүншгэлсэн ийм одоо суврг байдаг юм шүү. Тэгэхээр энэ одоо бурхан багшийн одоо урд төрлийн бодсадва нарын одоо намтарчсан бүгдээрэн болоод ийм одоо бодит зүйлүүд одоо юм аа. Энэ бол зүгээр одоо бурхан багш одоо зохиол төдий зүйл бол биш юм. Бодтой одоо зүйл юм аа гэдгийг бол та бүгд одоо бас одоо гарч ингэж одоо сайхан даган баясаарэ. Тэгэхээр зэрэг бол бодит зүйлд одоо ингээд даган баясах юм бол маш их одоо буян хураанаа. Тэгээд буянтай хүний бол сансан хэрэг одоо бүгд нь одоо бүтэж байдаг. А дандаа одоо ажил үйлсэнд одоо сайхнаар бүтэж сайн юм дандаа одоо дэлгэрч байдаг. Одоо муухай юмнаас юмд бол одоо хорлогддог. Тэрнээс одоо хол явж байдаг. Холуур одоо байдаг. Ийм одоо зүйл ээ. Тэгэхээр зэрэг номон дотор бол сонм жанжи мийн самба намжаан дүү гэж байдаг тийм ээ. Буянтай хүний бол сансын хэрэг нь ч одоо бүтэж байдаг. Хүн одоо ингээд ажил үйлсэнд одоо бүтэж өнө бүтэхгүй байна уу гэдэг бол тухайн хүний өөрийнх нь одоо тэр хичээл зүтгэл хийж байгаа юмнаас бол нэгдүгээр шалтгаална. Тэгтээ түүний цаана бас тэр хүний бас өөрийнх нь буян одоо бас байдаг юм аа гэж ингэж одоо үздэг. Тийм учраас бол буйны хураа хамгийн амархан арга нь бол даган баясах одоо байдаг учраас бол даган баясахыг бол хүн одоо хаанаас ч гэрээсээ ч даган баясаж болно.
одоо сонсоод ч даган байсч болно, хараад ч даган байсч болно, одоо янз бүрийн одоо байдлаар даган байсч болно. Өөрийнхөө зүгээсөө юу ч одоо гаргахгүйгээр одоо маш их одоо хичээхгүйгээр амархан ийм одоо юм шүү. Тийм учраас болвол одоо хурал даган байснаа гэдэг энэ одоо уламжлалт үг бол үнэхээр юм одоо их чухал үг ээ. За тэгэхээр энэ одоо алтан гэрэл суд
нэг одоо өгүүлбэрийн уншсан нэг одоо өгүүлбэрийн уншсан холон одоо арга байдаг. Жадам содрыг одоо уншуулах тэргүүтэн эдгээр одоо содр номыг одоо уншуулах нь бол маш их одоо хүчтэй их буян одоо хураалгадаг ийм одоо үр дүнтэй одоо арга юм аа гэж ингэж одоо үздэг. Тэгэхээр тэрийг бол нүгэл хитэнцээг одоо намжлах олон одоо арга байдаг. Буйны хураах ч гэсэн одоо олон арга байдгийн дундаас бол содрыг одоо унших нь бол их одоо буянтай гэж ингэж одоо үздэг. Тэгээ бурхны одоо ном содр дотор ч гэсэн энэхүү одоо номыг бол одоо уншсан, уншуулсан, за тэгээд үсгэнд буулгасан, бичсэн, бичүүлсэн тэдгээр бүгд болвол одоо маш их одоо буян хураана. Жишээлх юм бол таварын үүднээс аваад үсэх юм бол одоо 3000 их мянган ертөнцийг бол 7 янзын одоо их эрдэнээр дүүргээд 7 хоногийн одоо өдр болхон бол одоо тоошгүй олон бурханд одоо ингэж одоо зориулан одоо өргөснөөс одоо энэхүү одоо содр номын одоо нэг үсгийг бол адаглаад одоо юу гэдгийг энэ одоо содр номын дотроос бол нэг бодсадвагийн нэрийг хэлсэн, нэг шүлгийг одоо шүлэг номын одоо уншсан, нэг одоо өгүүлбэрийн уншсан, одоо нэг хэн одоо бодсад энэ дотор гарч байгаа нэг бодсадвагийнх нь нэрийг хэлсэн ч гэсэн тэр нь бол одоо илүү их одоо буян хураах юм аа гэж ингэж одоо байдгаа. Тийм учраас бол номын одоо өглөг номын одоо содрыг одоо унших буян гэдэг бол эд таварынхан одоо өглөг эд таварын одоо таваараар одоо дамжуулж хийсэн тэр буянаас нь бол хамаагүй илүү их одоо байдгиймээ
гэдгийг болоод олон судрагт одоо намсан байдаг. Тийм учраас бол энэхүү одоо судраг номыг одоо уншдаг ийм одоо очихтай. Тэгээд энэ одоо судраг номыг уншсанаар яагаад одоо засалт болж байгаа юм бэ? Яаж одоо засагдах юм бэ гэхдээ зэрэг бол Алтан гэрэл судрыг одоо уншсанаар бол одоо нэлээд хэдийн янзын одоо засалт болно гэж ингэж одоо ойлгож байна. Нэгдүгээрт нь бол Алтан гэрэл судрыг одоо уншсанаар бол энэ одоо хүний одоо насны барцацаад арилна гэж. Яагаад гэвэл энд бол бурхан багшийн одоо нас өдрийн тухай бол бүлэг байгаа. Тэгэд энэ одоо бүлгийг одоо уншсанаар бол хүнд бурхан багшийн тэр одоо юу гэдгийг үхэл одоо бурхан болно гэдэг чинь бол эглийн одоо үхэл бол байхгүй болчихно гэсэн үг юм. За бурхан болон одоо бодсадвагийн замаар яваад чинь нилэн одоо дээшээ гараад ирэхээр зэрэг бол бидний одоо нэглийн одоо үхэл бол байхгүй болчихно. Тэгвэл тэр хүн одоо төрөх тэр хүн одоо ингэ юу гэдгийг тийм ээ нирван төрийг үзүүлээд ингээд одоо байхгүй болох гэдэг бол тэр хүнний одоо ном сургаадыг сонсох тэр хувьтай амьдтийн одоо буйнаас шалтгаална гэхээс биш, тэр хүн өөрийн одоо нэг тийм эрх байхгүйгээр үйл ясмаас ирэхээр нэг төрөл аваад тэгээд үйл ясмаас ирэхээр өхнө гэж бол байхгүй болчихдг юм аа. Тэгэхдээ зэрэг бол энэ одоо бурхны тэр одоо юу гэдгийг үүд ясмасын ирэхээр одоо өгшгүй одоо хот олсон одоо яаж одоо олсон тухай болвол энэ дотор одоо гардаг. Тэгээд энийг одоо уншаад сүсэглээд ингээд залбирсан төдийгөр бол тэр хүнд өөрт нь одоо насны одоо хишиг одоо тогтноо. Бурхан багшийн одоо насны одоо айс чанлуу тэр гүтэн одоо тэр хүнд бол шингэнэ гэж ингэж одоо үздэг. Тийм учраас бол цаг бүсийн одоо өхлөр бол одоо хөх элдв янзын одоо муу өхлөр одоо хөх тэргүүтэн ийм одоо борцод саадыг бол энэ судрыг одоо шигцснээр бол арилгаж болно гэж ингэж одоо ойлгож байна. Тэгэхээр энэ бол бас нэг одоо засл юм аа гэж. За бас нэг одоо засл нь одоо юу байх вэ гэхдээ зэрэг бол Алтан гэрэл судрыг одоо шигцснээр бол гадны одоо янз бүрийн борцод саадаас бол аврагдана. За яаж одоо аврагдах вэ? Яаж сахигдах вэ гэхдээ зэрэг бол энэ одоо Алтан гэрэл судрыг шин унших юм бол дээр одоо төрөний одоо хэлсэн шиг одоо дөрвөн махаранзын одоо тэнгэр. За тэгээд энэ одоо дэлхийн нийт одоо газрын одоо эзэн одоо тэр бат их хэмээх одоо охин тэнгэр. За тэгээд цогт охин тэнгэр ширид яваа тэргүүтэн. Тэгээд ялангуяа дөрвөн махаранзын одоо тэнгэрүүд бол одоо Алтан гэрэл судрыг одоо шүтэж байхад бол заавал дэрэгдэн ирж одоо сахинаа. Алтан гэрэл судрыг одоо шүтээ явж байгаа айл орныг ч гэсэн одоо тэтгэнэ гэсэн ийм одоо байдаг. Тийм учраас бол энэ бол дөрвөн махаранц тэргүүтэ эдгээр одоо хүчтэй энэ одоо тэнгэр сахиуснаар одоо сахиж байх юм бол тэдгэрийн одоо хүч нөлөөгөөр бол бид нар гадны одоо янз бүрийн одоо ад зэтгэр тэргүүтэн одоо барцад саадад бол хорлож хөнөөгдөхгүй ийм одоо болно гэж ингэж одоо ойлгож байна. Тийм учраас бол гадны одоо саад зэтгэрээс одоо аврах ийм одоо засал одоо болно гэж ингэж одоо ойлгож байна. За тэгээд мөн одоо Алтан гэрэл судрыг одоо шүтснээр бол одоо нэгэн сонсогчийн хөвгүүн буюу одоо намсрэ тийм ээ санскрит нэр нь бол одоо шармана. За түүний одоо шарба тэр одоо намсрэ болон одоо түүний одоо нөхөр сэлтүүд бол энэ одоо Алтан гэрэл судрыг одоо унших тахих шүтэх бишрэхэд бол маш их одоо баясдаг. Гэрүүд одоо маш их одоо баяссанаар бол тухайн хүнд бол эд таварын одоо хишгийг хайрлана. Тийм учраас бол тэр хүн одоо юу гэдгийг тийм ээ юм олсон ч гэсэн тэр нь өөрт нь одоо юм болох ямарваа нэгэн тийм одоо эд таварыг одоо үтээх одоо хөрөнгө мөнгө одоо олох босгох тийм сайн үуд одоо хийсэн ч гэсэн тэр нь бол улам одоо бүтэмжтэй одоо байх. За түүнийхөө өвднэс бол одоо эд таваараар дутагдж гачигдах ядуу зүдүүгийн одоо зорил нь бол одоо амьрлах, ариусах. Аа тэгээд буин нь одоо улам дэшэн одоо аривдж эд тавар тэр гүтэн одоо юм ч гэсэн түүнийхэн одоо шалтгаан нөхцлөөр бол одоо аривдж дэлгэрч байх. Ийм одоо бас засал бол одоо болно гэж ингэж одоо үзэж байгаа юм аа. За тэгээд дээрэс нь бол одоо тэр бурхан багшийн одоо урд төрлийн одоо бодсодо олон хүмүүс бол урд төрлийн одоо тэр бодсодо нь бол олон одоо загасны амийг аварсан, олон өвчтэй хүнийг одоо ангаасан. За тэгээ тэр битгийл одоо өсөж сангасан цангаа туйдсан одоо хөхтөрийн тулсан тэр одоо
одоо 5 зуцхтай одоо барайгч гэсэн бүр одоо өөрийнхөө биеэр хүртэл одоо аварсан ийм одоо гайхамшигтай сайхан түүхнүүд одоо гарч байгаа учраас болвол тэдгэрийг одоо уншаад одоо сүсгэлээд үнхэрийн одоо бишрэн сүсгэлсний одоо хүчээр болвол тэр хүнд өөрт нь энэ наснд нь элдв янзын одоо барцад одоо өвчин зовлон одоо баг байх тийм ээ өвдөд зовхын одоо шалтгаан нөхцөл одоо баг байх одоо өвдгийн одоо шалтгаан гарсан ч гэсэн тэр төдийгөр төдийд бол өөрийнх нь бие нь бол тэдгэрийн тэр одоо шалтгаан нөхцөлд бол автардахгүй одоо байх тэгээд одоо элдв янзын тийм одоо өсөд цангах цангах тэргүүтний шалтгаанаар бол би одоо өвдөх эвдрэх бие махбод нь одоо хямрах тэгээд түүний ирэхээр бол элдв янзын одоо өвчин үүсээд нас нь одоо богинсах ийм одоо барцад саад бол бас гарахгүй гэж ингэж одоо үздэг тийм учраас бол бас өвчин зовлонгүй одоо байх тийм засал бас одоо болно гэж ингэж одоо ойлгож байна. За тэгээд энэ одоо монголчууд бид нар маань бол даллага авах нь гэдэг одоо сайхан одоо даллага авах нь гэдэг тийм одоо бурхан шашны одоо зан үйлдийг одоо үлддэг. За магадгүй одоо энэ зан үйл бол одоо баг өлгний шашин дэлгэрсэн Тэравад доогийн одоо шашинтай энэ одоо Тайланд, Бирмч гэдэг юм уу, Лаос, Камбож гэдэг юм уу тэр газар бол нэх байдгүй байж магадгүй. Тэр үтгэл төвдүүдийн дунд ч гэсэн яг даллага авах зан үйл одоо байдаг боловч одоо айл болхон гэр орондоо нэг одоо хаалга авахгүй болно гэдэг тийм юм бол тийм дэлгэрэнгүй байдгүй. За тэгээд Хятад, Япон тэргуутан, Солонгос тэргуутан одоо энэ бурхан шашин дэлгэрсэн газар ч гэсэн магадгүй одоо даллага авах зан үйл бол нэх байхгүй байж магадгүй. За зарим нь одоо сайн мэдхгүй байна бас байж байж мэдэх юм. За монголчуудын дунд бол дэлгэрэнгүй одоо байдаг. Энэ нь бол юунаас одоо шалтгаалдаг байх хэрэгтэй зэрэг бол өөрсдийнх нь гол нь шүтдэг энэ алтан гэрээ судраас одоо шалтгаалдаг. Энээс одоо энэний одоо нөлөө юм аа гэж ингэж үздэг. Яагаад вэ гэхдээ зэрэг бол бурхны шашинд одоо байдаг энэ даллага авна гэдэг энэ сонин зан үйл бол хаа аль номноос одоо их сурвалжтай юм бэ? Бурхны одоо сургаалын бурхны зан үйл муу юм уу биш юм уу? Муу юм бол одоо хаанаас их сурвалжтай юм бэ гэхдээ зэрэг бол энэ одоо алтан гэрээ судраас одоо их сурвалжтай юм аа гэж. За энийг одоо хэн айлдсан юм бэ гэхдээ зэрэг бол би дураараа одоо хэлж байгаа зүйл бишээ. За төвдийн одоо алдарт их гүн ухаантан гүнтэн гэгэн гэж одоо байдаг аа. Гүнтэн тэрний одоо хамгийн анхны дүр бол гүнтэн Дамби Домэ гэж одоо байсан. За тэр хүний одоо зохиосон бүр одоо монголчуудын одоо ингэж ийм ном зохиож өгөөч ээ гэж одоо айлтгсны одоо хүчээр одоо зохиосон тийм алтан гэрэл судрыг одоо унших харах гэж ном байдаг. За тэр номын дотор бол одоо тайлбар дээр юм бол ингэж одоо үс байдаг юм аа. Даллага авах гэдэг одоо зан үйл бол энэ алтан гэрэл судраас одоо их сурвалжтай юм шүү гэж ингэж одоо айлтсан байдаг. За тиймээс бол монголчууд бол алтан гэрэл судрыг одоо гол болгож одоо голлон шүтэг учраас тэндээс одоо их сурвалжтай энэ зан үйлүүдийг бол илүү төлхөө одоо хийгээд байгаа юм шиг ийм одоо санагддаг. Жишээлх юм бол сан тавих одоо байдаг. За яг нь ер нь бол монголчуудын одоо уул аваа тахих, гал тахих тэргүүтэй энэ одоо зан үйл бол бурхан шашнаас өмнө ч гэсэн одоо байсан. Бурханы шашнаас өмнө одоо монголчуудын дунд майны шашин гэж одоо байсан. Тэр майны шашнаас бол одоо улбаатай ийм одоо зан үйл юм. За тэр нь бол бурханы шашин дэлгэрэхтэй зэрэг бол бурханы одоо энэ одоо ном сургаал энэ бурхны одоо шашны зан үйлтэй үйлэр бол үйлтэй одоо нийлээд тэгээд улам одоо баяжмал болоод ингээд одоо бурхны одоо шашны одоо хэм маяг одоо ороод бурхны шашны одоо энэ тэр одоо лус савдгийн тухай одоо ойлголт тэдгээр одоо утга санаанууд бол гүн гүнзгий одоо шингээд ингээд одоо уламжлалтад ирсэн гэсэн ийм одоо түүх байдаг. Ялангуяа энэ тухай бол заваа дамдан гавж одоо өөрийнхөө бас алтан дэвтэр номондоо одоо номлсон байгаа. Тэгэхээр одоо ийм зүйл юм аа гэж ингэж одоо. За тиймээс бол энэ одоо юу гэдгийг алтан гэрэл одоо судрыг одоо уншуулснаар алтан гэрэл судраас одоо үүдтэй монголчуудын дунд бол ийм одоо зан үйлүүд их байна. Тэгээ бас нэг нь юу гэхээр монголчуудын одоо сан тавих зан үйл байна. Сан тавиулна гэдэг бол яг хөө төвдүүд бол бурхны одоо ном сургаалдаа одоо хийд оронд бол одоо янз бүрийн одоо бурхан шүтэн нэг одоо тахил өргөх интертэй бол одоо хүч өгүүлнэ. За тэгээд одоо бас тэнгэрл усыг одоо тахих уул овоог тахихтаа бол бас арцыг одоо бас асар ихээр одоо уугуулдаг ийм одоо бас зан үйлүүд бол байдаг.
За мөн одоо хятад бол одоо сүм хийдэд орж ирээд бол хүчийг бол маш ихээр одоо өгдөг. Сүм болгоны гадна тад бол хүч өргөдөг маш том одоо тийм одоо байпер. Манайхаар бол одоо байпер юм да. Тийм маш том тийм хүч өргөдөг зүйл байдаг. За тэрэнд бол хүчийг аваад бол олноор нь одоо асаагаад ингээд залбирч байгаа. Тэгээд тэнд одоо бурханд өргөө дараа нь тэр одоо байперийн дотор бол одоо заогоод ингээд орхидөг үлдээдэг ийм одоо зам үйл бол их байна. Энэ бол Солонгост ч байна, Хятад ч байна. Одоо хүч өргөдөг тийм зам үйл. За гэхдээ бол тэрнээс одоо илүү дэлгэрээд дан ганц одоо сам тавих гэдэг ийм одоо зам үйл байдаг. Тэгээд энэ зам үйл бол монголчуудын дунд илүү их байна гэж. Тэгээд энэний одоо утга учир нь юу юм бэ гэхдээ зэрэг бол мөн одоо энэ сам тавих гэдэг зам үйл бол Алтангирийн судраас одоо их сурвалжтай юм аа гэж. За түрүүний одоо миний хэлсэн тэр одоо энэ Алтангирийн судрыг одоо уншаад бид нар одоо бурханы өмнө одоо артсан одоо уугуулгатай зэрэг бол тэрний одоо утаа нь яваад ингээд бидний одоо харагдах нь бол энэ үеийнд одоо огторгууд ингээд одоо уугаа бол өрөөлөндөөж ажил ус сансан санаа намын ишлэн бүтэх болтож өнөөдөр уралдаан баяж 50,000 төгрөг өргснэг альтгай лам өксөрнгөөс их осон зургаан зул хамаг амт амлган жаргалан гэдэл дам хургуул лам багшны шавдан бат байх болтож өнөөдөр уралдаан баяж 1,000 төгрөг өргснэг альтгай Нэмсүрэнгээс их осон зургаан зул хамаг амт амлган жаргалан гэдэл болтож өнөөдөр уралдаан баяж 50,000 төгрөг өргснэг альтгай салмууд юм аа. Тийм учраас бол баан одоо дуугарах хэрэгтэй. Тэгээд мөн одоо сахиус тахиж байх 10 За ингээд За ингээд дискүү маань бол одоо жамжиг буюу одоо айлтглан одоо хийлээ. Тэгэхээр дискүү гэдэг нь маань бол одоо буйны хуваарлагч гэсэн одоо утгатай юм одоо үг юм. Тэгэхээр дискүү хүн бол яг хөхтэй дараг бол хурал нам одоо хурж байх энэ одоо зан үйлийг одоо үлдэж явах үед бол одоо хурлыг одоо хэзээ эхлүүлэх үү, хэзээ одоо зогсоох үү. За тэгээд одоо ямар үед нь голоор нь одоо ингээд манж буюу энэ одоо нийт лам нартаа одоо цай одоо уух юм одоо цай энэ төр барих уу ямар үед нь одоо цав буюу одоо хоол унд одоо өргөх үү за тэгээд маргааш нь одоо ямар хурал одоо хурах уу энэ төр гэдгийг бүгдийг нь одоо лам хургуудаа одоо хэлж сануулж байдаг за тэгээд нэгсэндээ хэн одоо ямар одоо энэ зан үйлийг ингэж одоо хариуцч хийх вэ гэдгийг одоо хуваарлж байдаг ийм одоо үрэхтэй хүн ухраас болвол гисгүү буюу одоо буйны одоо хуваарлагч гэдэг одоо ёстой ийм одоо хүн юм аа тэгээд энэ бол
ер нь бол одоо энэ гандан хийдэд одоо хэзээд нь ямар одоо хурлах орох вэ гэдгийг бол бүгдээр ингийн гисгүү болон одоо омцод хоёр одоо хамтран одоо шийдэж байдаг тим юм. За омцод гэдэг нь бол одоо эхлэн одоо зохиогч гэсэн одоо утгатай үг. Тэр нь бол юу гэхээр ямарваа нэгэн одоо хурал номыг бол одоо эхэлж уншиж тэгээд ямар одоо аяар унших уу, ямар хэмнэлээр одоо унших уу энэ төр гэдэг тэр одоо бүх юмыг бол хурлын одоо хурал унших энэ уншлахын одоо үйл ажиллагааг бол өдөрдөж явдаг ийм одоо хүнийг бол одоо омцод гэж нэ. За хам булам гэдэг бол тухайн одоо хийд орны бол бүх одоо үйл ажиллагааг одоо өдөртөн зохион байгуулдаг, тэргүүлдэг, гадаад дотоод бол тэр хийдийг одоо албан ёсоор одоо төлөөлдөг, хийдийн одоо бүх одоо удирдлага тэдгээр одоо ямарваа нэгэн хийдийн одоо бүх асуудлыг бол одоо өдөртөн одоо шийддэг ийм одоо хүн юм. За лавн лам гэдэг бол яг хөхтэй зэрэг бол ялангуяа одоо өнөөдрийн одоо мити ийм засал ном одоо хийж байх үед, за тэгээд мөн одоо сахиус тахиж байх, арван хангал одоо хурж байх ч юм уу тийм одоо үед тэгээд ямар нэгэн одоо хурлын энэ одоо балин тахил гарах тэргүүтэн зан үйлийн үед бол одоо голлож тэр одоо бяслагдаг бодох бяслгах ёстой зүйлүүдийн бол одоо бодож бяслгаж байдаг. Тэгээд тэр одоо одоо балин тахил одоо гаргах тэргүүтэн тийм сор залах тэргүүтэн тийм одоо зам үйлд бол хамгийн одоо гол тэр одоо юмнуудыг бол хийж ингэж одоо засал номын одоо үед бол лам хургуудаан одоо удирдах явдаг. Тэгвэл удирдах таан бол хурлын уншлахын үүднээс биш, гисгүү шиг одоо ийм одоо албан ажлын одоо үүднээс биш, ном бичлэгийнхэн одоо үүднээс бол удирдах явдаг хүний нь бол лавн гэж ингэж одоо нэрлэдэг байгаа маа. За унцад бол гандан хийд бол хоёр унцтай, баруун унцуу их баг хоёр одоо унцад. За энэ нь бол хоёр талын одоо мөрийг бол одоо ингэж мөрний одоо ланарынхаа уншлахыг бол удирдах явах хэвээр ийм одоо хүмүүс юм. За мөн одоо гандан хийдэд бол цорж лам гэж одоо би. За цорж лам гэдэг бол одоо номын одоо зөвхөн одоо номын үйл ажиллагаа, ялангуяа одоо сахил самартай одоо лам хургуудын хайлан одоо хурах, сожин хурах тэргүүтэн ийм одоо вина ёсныхон одоо үйл ажиллагаануудыг бол голлон одоо хариуцч явдаг. Тэгээд мөн одоо хурал хурах үед бол цорж ламтай адилхан зарим одоо үед нь бол одоо ээлжилч одоо ламтах ийм одоо үүргийг бол одоо чухалчлан одоо хийдэг. За тэгээд дээрээс нь сахил самартай одоо холбоотой мөн одоо хурлыг одоо уншиж байх үед бол одоо бодож бяслгах тэр одоо мигрэн буюу одоо тэр одоо бяслгалынх нь одоо гол сэжүүрийг одоо алдахгүй ингэж хариуцч одоо явж байх ийм одоо үүрэгтэй одоо хүн байдаг юм аа. За гих метийн одоо зөвлөд байгаа. Ер нь бол одоо бурхны шашинд бол хам болон омзад гисгүү цорж энтер гэдэг бол альбан тушаалын одоо зэрэг див одоо нэгсэн доо одоо ямар нэгэн одоо тий альб хашиж байгаа одоо хүмүүсийн бол одоо хэрэгмүүд юм. Харин одоо юу гэдэг гэцэл гэлэн тэргүүтэн бол одоо сахил самар юм. Энэ бол тухайн одоо лам хүний өөрийнх нь одоо лам багшийнхаа өмнө одоо авсан андраа тангар гөрж авсан сахил самааруудын одоо нэршил юм. За харин одоо юу гэдгийг гавж, гэвш, агарам одоо маарам, зэрэм, доорм бэтэр гэдэг бол эрдмийн одоо салмууд юм аа. Тийм учраас бол одоо эрдмийн зэрэг цол, за мөн одоо альбан үүргийн одоо зэрэг дэв та сахил самарын одоо тэр зэрэг дэв гэдэг эдгээр бүгдийг бол хооронд нь бас одоо ялгаж ойлгох ёстой тийм одоо байдаг. За тэгээд мөн одоо энэ хурал номын одоо газар бол одоо хурлаан одоо айлтгаж ингэж одоо уншуулна гэдэг бол бас их одоо чухал зүйл юм байгаа юм. Ягаад гэвэл энэ бурхны шашны одоо янз бүрийн энэ хат ялангуяа одоо их одоо тийм ажиллагаатай тийм засал номнуудыг бол нэг хүн одоо ганцаараа унших энэ төр бол заримдаа одоо учир тутагтай байдаг. Зарим одоо сахиусыг одоо тахих үед бол мөн одоо хөгжим дуугарах хэрэгтэй, хонх дамраан одоо дуугарах хэрэгтэй, хингэрэг цан одоо цохих хэрэгтэй. За тийм учраас бол энийг бол олуулаа нийлж одоо уншдаг. Тэгээд тэр одоо сахиусыг тахих үед бол тахил гэж байгаа учраас бол заавал одоо тахилыг дэлгэрэнгүй одоо тавиад
Тэгээд балингийн одоо ёсоор нь одоо хийсэн. Аа тэгээд өөрснөө одоо тэр олуулаа нийлээд за нэг хүн бол дангаараа одоо уншихад бол удаан одоо уншлахын үед бол тэр болгон бүгдийн нэгд нэгэнгүү одоо бодоод бяцлагаад явна гэдэг бол хэцүү. Зарим үед бас өөр бодол орж ирнэ. Зарим үед бол тэр одоо бодлоо одоо алдах ийм одоо тохиолдлууд байна. Гэтэл бол олон хүн одоо уншиж явах үед бол одоо олон олуулаан одоо нийлээ зэрэг одоо бодож байгаа учраас нэг нь одоо алдагдсан ч гэсэн нөгөөдийнх нь бодол нь одоо байж байгаа. Тэгээд уншлах номыг уншиж явах үед нэг нь одоо ингээд нэг гацсан ч гэсэн нөгөөдөл нь одоо явж байгаа. Аа ийм одоо нэг нэгийн одоо нөхөд ингээд одоо явж байгаа учраас болвол энэ бол одоо хурал номын одоо үйл ажиллагаа олон хуургууд нийлээд одоо хурна гэдэг бол маш одоо чухал юм аа. Тийм учраас бол ямарваа нэгэн тийм одоо дасгал номыг бол хурал номын газар одоо хийлгэж байх нь бол илүү их одоо сайн одоо сайшаалтай. Яагаад гэвэл одоо хурал номын газар бол бурхан шүтэн одоо бүгдээрээ бүрэн бүтэн одоо байж байна. За тэгээд дээрэс нь бол одоо судар номнууд нь ганжуур данжуур нь бүрэн одоо залаатай байж байгаа. Одоо бурхны одоо лагшингийн шүтэн, зарилгын шүтэн, даа суурга интернет одоо ёсчлон одоо хийгдээ залтсан тааллын одоо шүтэн. За тэгээд мөн одоо бурхан шүтэн нь бол зөвхөн одоо тэгээд одоо бурхан шүтэн нь бол одоо бурхнаа одоо төлөөлж байгаа. За ном нь бол бурхныхаа одоо зарилгийг төлөөлж байгаа. Лам хуургууд нь бол хуургуудыг төлөөлж байгаа. Ингээд бурхан ном хуург гурав бол бүгд одоо бүрэн нийлсэн чуулсан ийм одоо зүйл юм аа. Тэгээд дээрэс нь олуулаа хийсэн одоо буян болоод маш их одоо хүч ихтэй айц чанлаг ихтэй одоо байдаг учраас бол олны дунд одоо олуулаа нийлээд одоо номонд бол даган байсан тэрэнд одоо оролцсон. А тэнд өөрийнхөө одоо авралыг одоо айлтгаж оруулна гэдэг бол маш их одоо үр дүнтэй юм одоо зүйл шүү. Түүнээс бурхны одоо энэ шашны үүдээс асал номыг хийнэ гэдэг бол тухайн бас хүн болгон одоо зүгээр нэг уншсан төдийгөр бүх юм болчдаг гэж ингэж одоо ойлгож болохгүй. Тухайн одоо лам хург хүн өөрөө тэр засал хийж байгаа хүн өөрөө бол тэрийг одоо засаж чадах хэмжээний одоо байх хэвээр. За тийм учраас бол тэр хэмжээ нь одоо хаана бүрдэх хөхтэй зэрэг бол алуулаан одоо нийлэх юм бол энэ бол одоо бүрдэх нь бол хамгийн одоо боломжтой юм аа гэж. За одоо ингээд Атангэрэс Содраан бол үсэг тоолон уншаад бол гүйцэж байгаа учраас одоо төгсгөлд нь бол Атангэрлийнхэн одоо даалгыг авах зам үйл нь одоо эхлэх гэж байна. За тийм учраас манай хоёр гисгүү бол одоо яваад даалгынхаа одоо 10-ыг тарааж байна. За одоо монголчууд даалгыг одоо авахтаа бол 10-ыг будаа тэргүүтнээр бол авдаг. За монголчуудын одоо нэг төвдүүдээс ялгарх ялгаа байдаг. Төвдүүд бол энд бол голцоохон цагаан будаа хэрэгэлдэг. А монголчууд бол халтар 10-ыг энтрийг одоо хэрэгэлдэг юм аа. Тэгээд энийг бол бас манай одоо нэг дастай лам бол айлтж байсан. Цагаан будаа бол одоо нэгсэн дон одоо үр биш юм аа. Тэ мэ цагаан будаа бол өөрөөс нь одоо цагаан будааг ингээ тарьсан ч гэсэн өөрөөс нь бол тэр үрийн будаа биш учраас бол өөрөөс нь одоо будаа авахгүй. Зөвхөн үрийн будаанаас л будаа авах нөхөс. Цагаан будаанаас бол будаа авахгүй. Хэдийгээр цагаан будааг ингээ аяг будааг одоо нэг одоо усан тийгээд одоо буслахад бол 4-5 одоо аяг болж аривждаг ч гэсэн аривжих бэлгэдэл нь бол байдаг ч гэсэн одоо юу гэдэг 10 шиг одоо тийм бэлгэдэл бол байхгүй. Тэ мэ 10 бол нэг одоо 10 гэдэг тарих юм бол тэр чинь одоо 50-60 болж одоо ургана. Тэр 50-60 10-ыг дараа жилийн тарих юм бол дахиад яг хөөхдөө тэр 2-300 болж аривчна. Тэрийг нь дараа жил тарих юм бол 2-3000 одоо болоод аривчих. Ийм хэмжээний одоо юм аа. Тийм учраас бол 10-ыг бол маш их одоо бэлгшээдэг. Энэ бол жинхэнэ одоо үр мөн учраас бол энийг одоо маш их бэлгшээж даалг гэдэг бол яагаад гэвэл имийг одоо арбижуулах, дэлгэрүүлэхийн төлөө одоо хийж байгаа зам үйл учраас тэрэнд хэрэгжилж байгаа одоо эд таваар нь эд зүйд нь ч гэсэн ийм одоо арбижхийн одоо бэлгэлттэй тийм одоо зүйл одоо байх хэвээр байна гэж ингэж одоо үздэгээ. Тийм учраас бол монголчууд 10-аар одоо тахил авдаг, даалг авдаг. За тиймээс одоо даалг авах гэж байгаа учраас бол гэрээсээ одоо энэ лайвыг одоо үзээд сонсоод сууж байгаа одоо усууд бол
бүгдээрээ гэрч нь одоо ингээд 10 байвал тийм ээ хуучин даалгавар авч байсан ч хамаагүй одоо тийм 10 байвал тэр 10-аасаа одоо ингээд алган дээрээ аваад ингээд барих хэвээр тийм ээ баруун алган дээрээ ч байж болно зүүн алган дээрээ ч байж болно. За тэгээд мөн одоо маань мэгцэн одоо уншдаг үн бол дээрээс нь одоо өөрийнхөө маань уншдаг эрхэн тавьчих болно. За тэгээд ямарваа нэгэн одоо өөрийнхөө одоо байнг одоо эдэлж хэргэлдэг тийм зүйл одоо эрхийг эрхээр ягаад даалгавар авдаг хөөхтэй зэрэг эрхээр бол бид нар одоо маань уншдаг. Тэгээ тэр маань болвол ингээд одоо улам одоо тэр ирэхээрээ даалгавар авснаар бол тэр маань улам их аривжиж тэр нь аривжих юм бол буйн нь улам их аривжиж буйн нь аривдсанаар болвол эд таваар эдлж хөргөлөх тэдгээр нь ч гэсэн бүгд одоо аривжнаа гэж ингэж одоо үздэг учраас болвол одоо 10 бодаа байхгүй бол ирэхээрээ даалгавар авч болно. За мөн тэгээд бурхныхаа одоо ажис тед буюу одоо шит бүтээлэг авахын тулд бол ямар нэгэн тим одоо идэ ундааны зүйлсээр бас даллах одоо байдаг. За тэргээр одоо даллаа тэрэндээ одоо бурхны одоо аж шалбыг шингээгээд тэгээ түүнийг өөрснөө одоо идэж ууж хэрэгснээр болвол бурхны одоо юу гэдгийг одоо аж тед одоо өөрт ирнэ гэж ингэж одоо ойдв буюу шид бүтээлэг авнаа гэж ингэж одоо ярьдаг. Тэгээ шид бүтээлэг авна гэдэг нь юу хэлээд байна вэ хөхтэй зэрэг болвол бид нар одоо цогц энэ төр одоо өргөөд тэгээ тэр одоо идэнийс заавал өөрснөө одоо идэж амсдаг тэр нь бол юу хэвчтэй зэрэг болвол бас түүгээр одоо дамжиж болвол бурхны одоо ажил чанлуу одоо өөрийн бие дамжаад сэтгэлд одоо шингэнэ гэж ингэж одоо үздэг тийм байгаа. Тийм учраас бол жижигхэн одоо өөрснөө одоо идэх тийм идэ засаа тэргээрээ одоо даллаж болно. За тэгээд гол нь бол гэр орон чинь 10 тэргүүтэн байгаа бол тэрвэр даллаж болно. Харин идэ ундаагаан болоод өөрснөө идэх болохоос алганыхаа уутанд бол хийж хэрэггүй байдаг юм аа. Тэгэхээр нэгдүгээрт бол алганы уут амархан дүүрчдэг. А хоёрдугаар бол одоо
За ингээд Алтангирийн содран одоо унших, үсэг тоолон одоо унших энэ одоо хэсэг маань бол гүйсэж байна. Тэгээ төгсгөл дээр нь бол одоо онцод тэргүүлэн одоо базар садын тарныг одоо уншлаа. Базар сад бурхны энхүү тарин бол энэ номыг одоо уншиж явах үедээ одоо буруу зөрүү уншсан ч байдг юм уу, алдаатай уншсан ч байдг юм уу, тутуу хөтөө уншсан ч байдг юм уу. Тийм одоо ямарваа нэгэн гим байвал тэр бүгдийг одоо ариусгадаг, тэр бүгдийг одоо арилгадаг ийм одоо тарин юм. Тийм учраас тэр тарныг одоо уншаад, за одоо тэгээд Алтангэр судраа унсныхаа одоо төгсгөл дээр бол одоо бурхан багш болон одоо намсраа сахиусанд одоо тахил өргөдөг. За тахил өргөх одоо тахил балин одоо өргөх хэсэг нь бол одоо гарч байна. За одоо сан одоо унших гэж байгаа учраас бол сангийн одоо эд зүйлсүүдийг бол одоо ажиллаж байна аа, тийм ээ. Санд одоо орж байгаа тэр одоо арц хүж 13 тэргүүтэн одоо чагддаг 6 одоо мотор тарин 6 одоо моторлог гэж байдаг. За тэдгэрийг одоо үйлдснээр болоод одоо энэ хүү одоо тахилыг одоо зориулж байгаа тэдгэр одоо бүх одоо Тэнгэрлэг ус тэргүүтэн болон одоо газрын эзэдч байдаг юм уу, тэдгэр бүгд нь бол бидний одоо тахилыг бол яг ёсчлон одоо хүлээж авч байна гэж ингэж одоо хүлээж авах ийм одоо хүчтэй болглоо гэж ингэж үздэг юм. Алтангирлийн одоо сан явж байна. Сан одоо уншаад байна, уншиж байна шүү. Сангийн насыг л навиж байгаа. А дөрвөн уулын сан уншиж байна. Алтангэр сангийнхаа дунд дөрвөн уулын сангаа оруулаад ингээд уншиж байна. Лүнчин туулар наваая гэдэг нь болоо туул голын одоо лус бас сан өргөж байна. За мөн дараас нь бол хэмэрийн санг одоо оруулж уншлаа. Уншиж байна. Хэмэр гэдэг нь бол хүний одоо буйны сэтгэлийг одоо хөгжүүлдэг тийм одоо дотоодын одоо хий хэлнэ. Ер нь бол хий сэтгэл хоёр бол одоо нэг мөн чанартай хамт явж байдаг. Хий нь бол түүний одоо унаа, сэтгэл нь бол одоо тэр хийг одоо хөдөлгөгч мэт нэгсэндээ одоо мор унсан одоо хий нь бол мор
сэтгэл нь бол түүнийг одоо унсан хүм мэт ингээд одоо баямж байдгаа гэж ингэж одоо үздэг. Тийм учраас одоо хийг бол сэтгэлийн одоо унаа буюу сэтгэлийн морь гэж одоо үздэг. За тиймээс энэ одоо хиймэр одоо бадран сэргэн гэдэг бол юу гэж байна хөтлөө дээр хүний одоо сэтгэлд байгаа энэ сэтгэлийн одоо унаа болсон хий нь бол зөвгүйгээд ингээд зөвдөөд ирэхээр зэрэг бол хүн дандаа одоо зөв бодол зөв сэтгэл одоо төрж байдаг юм одоо учиртай. Тийм учраас тухайн хүнд бол зөв бодол зөв сэтгэл төрүүлэхийн тулд түүний одоо хийг нь бол одоо зөв гүйлгэх нэг одоо бас нэг зан үйлийн одоо арга нь бол хиймрийн сан одоо тавих байдаг юм аа. За одоо газар улсын эзэд бол балин одоо өргөж байна. Одоо Монгол орны одоо газар улсын эзэд тэргүүтээ нийт одоо газар улсын одоо эзэдүүдэд бол бас тахил өргөдгөө. Бурхан гончсмийг одоо тахичаад тэдгээр бас тахил өргөхгүй одоо орхих юм бол бас одоо юу гэдгийг те гомдох, тунирхах тийм зүйл бас байж болно гэж ингэж одоо үздэг учраас бол одоо энэ Бурхан гончсмийг тахисны одоо цэгэл дээр бол газар улсын эзэд өргөдөг ийм одоо уламжлалтай. За тэгээд үүний ард дээр нь бол жанлуус одоо уншиж байна. Жанлуус цогцол гэдэг одоо энэ ном бол одоо монголчуудыг одоо эм найрамдалтай сайн сайхан төлөө бол зориулж өндөр гэгэний одоо зохиосон ийм одоо ном юм аа. Тийм учраас бол нийт одоо Монголын ард хүмүүс бүгдээрээ одоо хөрөө шугаангүй, айн тачингүй, хэмгүй эвтэй найрамдалтай сайхан одоо байгаасай гэж одоо гэдгийн одоо үүднээс бол энэ хүү одоо жандуу цогцол гэдэг одоо номыг бол зохиосон юм одоо төгхтэй. Тэгэхээр энэ ном уншиж байна. Чайн дүрмэ дэмбрэн дүмэ тодаг сэгма вааж асрам брэнда чэрэв агат лэгэ чин дуур шэдэ вандо варам вандо жэна вандо дуур За одоо даллага нь одоо эхэлж байна шүү. Тийм учраас бол төрөүний одоо хэлснийг одоо бодоо. Тэгээд 10 болон одоо идэ бодаагаан ч юм уу аль эсвэл одоо эрхэн бариад ингээ сайхан даллага аваарэ. Дээрэн дээр уяндаж ин гэдэг бол өнөөдөр энд одоо хишигт одоо залраач ээ тийм ээ аж тэдийн одоо хишиг болж одоо ирээч ээ хишигийн одоо хур буугаач ээ гэсэн юм одоо утгатай үг юм. Нэгэ манай одоо хуучин ном судрагт бол даалгыг бол олон янзаар одоо дуудсан байдаг. Хамгийн ихэнд бол бүх юм сүзэгдлийн туйлын мөн чанар болсон одоо хоосон чанар за түүнийг онсон одоо бэлэг оюун та мөн одоо гэгэн гэрлийн одоо сэтгэл илбийн одоо бие тэргуутан бурхны одоо нэг одоо бүтээдэг эрдэм чадлуудыг өрн дуудсан байдаг. За тэгээд мөн одоо Чагравтийн хааны хүч чадал эд баялгийн одоо аж одоо хишиг даллагыг хишгийг одоо даллсан. За мөн одоо намсраа сахиусны одоо эд баялгийн хишгийг одоо даллсан. За мөн одоо очирваан бурхны одоо хүч чадал Жангарайсаг бурхны нэгүүлсэнгүү сэтгэл манчар бурхны одоо эрдэм оюун за насны бурхтын одоо насны хишиг гихмитийн одоо бүхий л сайн сайхан зүйлүүдийн одоо хишиг буйныг одоо далан дуудсан ийм одоо үгтэй байдаг. Тэгээд эдгээр одоо үгүүдийн одоо уншаад тэгээд дотроон одоо бясалгалыг одоо хийгээд ингээд одоо даллан дуудадаг юм аа.
Танаамэдвэ дандумья дээрэмчүүдэн. За Алтан гэрлийн далдганыхаа дараа асууд нэмээд бол Дашчирвийн сангийнхаа далдгыг бас давхар одоо уншиж байна. Дашчирвийн сангийн одоо даллага болвол эхлээд гигэн гэрэл болон элбийн биеийг одоо даллан дуудсан. За тэгээд түүний дараа болвол одоо Цахарбадийн хааны одоо буян хишиг Намсраа сахиусны буян тэгээд мөн одоо гэгэрэлд одоо хүрх зам мөрийн одоо буян хишиг тэргүүтэн тэдгээр бүгдийн буян хишгийг бол өрн дуудсан байдаг юм аа. Түйн дашишуу. За ингээд одоо төгсгдөж ерөөлийн одоо хэсэг рүү одоо орж байна. Ямарваа нэгэн одоо хурал ном болоод эхлээд одоо Бурхан гонч гэсэн мэн одоо өрн залж ирж байгаа. Өмнө ахтургуудаа өрн залж ирж байгаа. Тэгээ тэрнийхээ өмнө одоо мөргөл мөргөх тахих нүгэл хилэнцээ намжлах буйнд нь одоо даган байсах тэргүүтэн. Тэгээд хамгийн сүүлд нь бол одоо ерөөл энэ одоо хийсэн одоо буйнаа юунд одоо зориулах вэ гэхдээ зэрэг болоод их болсон 6 зүйлийн хамаг амтны сайн сайхны төлөө зориулна гэсэн юм зориулах ерөөлийг одоо уншсанаар болвол Хурлын одоо үйл ажиллагаа зам үйл бол өндөрлөлтэй юм одоо уламжлалтай. Тэгэхээр зориулах ёроол уншаад зориулах ёроолынхаа төгсгөл дээр болоод даш буюу өлзий хутгыг одоо оршоох гэсэн ийм зүйлийг бол бас одоо уншнаа. За ёроолын хааны одоо хурангуй одоо ёроолыг бол уншиж байна. Дондоочээ барчиж шинэ даши ва самбаа шашинд өршөө. За бүх одоо энэ хурал номыг одоо хурахад бол одоо даган баяссан за энд одоо айлтгал өргсөн аврал одоо итгэлийг одоо айлтгсан энэ одоо алтан гэрээ сударыг одоо уншуулахаар одоо зориулж одоо бичүүлсэн тэр одоо бүх өвлгийн эздүүд бүгдээрээ болвол энэ насандаа одоо барцад саадгүй өвчин довлонгүй урт хугацаа наслаж ажилтүүлсэн одоо бүтэмжтэй сайхан байх болтугай. Эцсойд доон болвол сансан санаа бүгд нь номын ёслон одоо бүтэж явах болтугай гэж одоо ерөө тавилаа. За одоо даш одоо уншиж байна. Нэгдүгээрт бол лам багш нарын сайхан үлзий хутаг орших болтугай. Хоёрдугаарт нь ядам бурхтын одоо үлзий хутаг орших болтугай. За гуравдугаарт нь бол Чухаг дээд гурав буюу Бурхан нам хураг гурвын үлзий хутаг орших болтугай. За түүний дараа бол одоо номыг тэтгэж ханд дагийн сууд болон номыг тэтгэж сахиус нарын одоо үлзий хутаг орших болтугай. За тэгээд урт одоо наслах эд тавар дэлгэрэнгүй байх тэргүүтэн үлзийтэй сайн сайхан бүх юмны бол үлзий хутаг одоо өнөөдөр энд одоо оршин тогтох болтугай гэж ингэж одоо уншиж байна. Даши гэдэг нь болохоор зэрэг болвол үлзий хутаг гэсэн одоо ийм утгатай үг. Ямарваа нэг юмны үлзийтэй үлзий гэдэг нь болохоор зэрэг болвол сайн сайхан одоо юм гэсэн. Ямар нэг юмны одоо сайн сайхны одоо хүч гэсэн утгатай үг юм. Тэгээд даши шог буюу одоо үлзий хутаг орших болтугай гэж одоо ингэж одоо ерөөл тавьснаар сайн сайхан одоо юмны хүч бүгд одоо ингээд тогтож түүний хүчээр болоод бид бүгд цөмөрөө одоо сайн сайхан байх болтугай гэж ингэж одоо уншиж байгаа тийм одоо одоо зан үйл юм аа. Тэгтээ зэрэг болвол ингээд одоо бурхан шүтээнийг одоо номыг тахих